За сайн байцгаана уу хэрхэн мөдөд үзэгчдээ. За Galaxy podcast манаас Монгол хувилбараа хийж эхэлж байгаа. За тэгээд ер нь бол уулзааг бас айгу удсан байна. Нийт 10 дугаар англи хэлээр Монгол бизнес эрхлэлтэй гадаадуудтай ярилцаад ерөөхдөө дууссан. За ингээд дараагийн алхам Монгол одоо бизнес эрхлэлтэйг ер нь юм сонин содон бизнес эрхлэлтэйг заа магадгүй бид бүхний ойлгодгүй ч юм уу мэддэггүй тийм зүйлсийг бас хүргэж гэж бодож бас ийм Монгол подкастыг эхлүүлж байгаа. За тэгээ өнөөдрийн миний зочин хөтлөгчөөр байгаа хадагтаа бол Игшүү клубын мото клубын хамтран үүсгэн байгуулагч. За Moonstone дэлгүүрийн босс. Инхмаа маань хамтран хөтлөхөөр ирсэн байна. Урилгыг хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Багид орой минь. За орой минь. За ингээд өнөөдрийн зочноор бол битээртэй хамт далд ухамсарыг сэрэх төвгийн зөвлөх багш хадагта Тунраа захил маань хөлцөр ирсэн байна. За баярлалаа. Сайхан оройны минь төргий. Орой минь. Баярлалаа. За тэгэхээр юуны төрөнд бид нар одоо нэг ийм зүйл байгаа. Далд ухамсар гэдэг тэгэхээр энерги, за энэ аура гэж яриад байдаг. Энэ зүйлийн талаар эхний хэлжинд бас таныг бас ойлгуулдаг байж. Та бас эхлээд энээсээ өмнө өөрийгөө бас дэлгэрэнгүй танилцуулж өгөөч манай үзэгчдэд гэж хүсье. За би нийтийн далд ухамсараас их баярлалаа төвийн зөвлөх багш. Сүүлийн үед одоо өөрийнхөө төвийг байгуулад ажиллаж байна. Тэгээд баярлалаа төв гэдэг нь нэлээд том байгууллага л да. 2011 оноос хойш байгуулагдсан. Тэгээд олон одоо сонирхогч хүмүүсийн тийм ээ нэгдсэн нэг юм одоо далд ухамсарыг их ийм үйл ажиллагаа явагдаж эхэлсэн. Эхлээд бол сонирхчихсан. Сүүлдээ бол мэрэгшсэн. Тийм ээ нэлээд олон жил одоо 14-5 жил энэ чиглэлээр ажиллаж байна. Тэгээ сүүлийн хугацаанд далд ухамсарыг их Тунраа төвийг одоо өөрийнхөө нэрээр нэг өсөндөө бол далд байгаа энэ ертөнц гэдэг бол хариуцлагатай байх хэрэгтэй байгаа. Тэгээд нэр их чухал тийм ээ. Яг өөрийнхөө нэр доор ингээд байгуулах юм бол чанартай илүү буцаагаад хариуцлага тооцсон ч гэсэн нэг Тунраа байж байгаа учраас өөрийнхөө нэрийг өгөх шаардлагатай болсон. Яг л баярлалаа төв багш нар олон болсон. Яг өөрийнхөө нэрийг ингээд өгөөд гарах нь бол өгөөд тусдаа одоо өөрийнхөө үйл ажиллагааг явуулахад илүү нэр их чухал байгаад байсан. Тийм болохоор өөрийн гэсэн нэрээ байгуулсан да. Тэгээ яг далд ухамсар гэдэг нь их том сэдв, агуу их том сэдв. Энэ бол хүний тэр чигээр хүний ертөнц юм л да. Тэгээд хүний ертөнцийг бид нар гадна талаас нь ганцхан физик биеийг л харддаг болвол далд гэж байгаа байхгүй юу? Далд байгаа тэр ухамсар. Тэгэхээр энэ далд байгаа ухамсарт ертөнц бол ингээд хүний амьдралын одоо бүхий л хугацаанд тэр битгий хэлээд олон төрөл дамжиж ингээд явж идэг ийм одоо нарийн ертөнц юм л да. Тэгэхээр бид нар ингээд эхлэхээс ахуулаад өнөөдрийг хүртэл тэгээд тэр далд ертөнцтэйгөө далд ухамсартайгаа хамтдаа явж л байсан ертөнц эндээс цаашаа явах ертөнц гэсэн үг. Тэгэхээр нэг ийм одоо асуулт байдаг штэ философи хичээл дээр ухамсар анхдаг ч юм уу, матери анхдаг ч юм уу гэж асууад байдаг үстэй тийм ээ. Тэгэхээр нөгөө эхлэхээс ахуулаад гэд тэгээд бурхан багш нэг хэлсэн үг гэдгийг юу ч үүсээгүй учраас юу ч устж агаалга болохгүй гэд. Тэгэхээр тэр бас нөгөө нэг энерги хууль гэдэг штэ тийм энерги үүсээгүй тийм учраас устдахгүй гэл. Нэг хэлбэрээс л нөгөө хэлбэр шилжиж идэх юм аа. Тэгэхээр нэг ясандаа энэ далд ухамсар гэдэг нь бол агуу том одоо сэдв юм. Тэгээд энийг хэдүүлээ хамтдаа ингээд тийм ээ. Одоо чадхаараа задлаад тэгээ. За далд ухамсар гэхээр бас далд ухамсар гэж тусдаагаа далд ертөнц гэж бас тусдаагаа байна шүү дээ. Тэгэхээр одоос надад нөгөө нэг сонирхолтой далд ертөнц. Тэгээ далд ертөнц энергитэйгээ яаж ингэж уусна нэгтгэхэд миний физикийн хичээлд орж байхад хүн өнгөрөхөөр хүнээс нэг 8% 0.8% үлддэг. Тэр бол сүнс юм аа гэд ярьж исэн. Тэгээд тэр одоо бол үнэн байдгүй. Сүнс гэдэг зүйл яг байдгүй. Энерги гэдэг зүйл яг ямар байдлаараа устж үгүй алга болж ямар байдлаараа одоо нэмэгддэггүй. Хүн болгон адилхан аура өнгөтэй байдгүй гэдэг юм олон асуултууд байна л та. Тэгээд та тэгээ сонгоод хариулаад. Хүн физик биеийн төвшөндөө мэдээж болох хугацаатай. Тэгээд 5 махад задарна л да. Нэг өсөндөө бол нөгөө өнөрлөхгүй амтлахгүй барихгүй харахгүй сонсохгүй задраад одоо дэлхийгээс зээлж авсан энэ бие үлдээгээд тэгээд цаашаага явахдаа нөгөө ухамсар буюу нөгөө сүнслэг хүч маань цаашаа аялж байгаа. Тэгэхээр нэг талаараа ухамсар гэдэг бол одоо тэр сүнслэгийн тийм ээ одоо нэг
ухамсарлаг тэр одоо талбар. Нэгэсэндээ бол сэтгэл гэдэг маань өөрөө ингээд сэтгэл зүрхээр гэж бид ярьдаг. Эсвэл сүнс сэтгэл хоёр гэл ингээд эсвэл сүнс сэтгэл хоёрыг ялгаж салгахын арга байхгүйгээр гэл нэг ярьдаг тийм ээ. Тэгэхээр сэтгэл гэдэг нь өөрөө задлах юм бол ухамсар юм. Тэгээд ухамсар сэрээгүй сэтгэл бол их олон янзын муу сайн үйлдэлүүдтэй. Нэг сэтгэл гутраа, сэтгэл гомдоод, сэтгэлгүй хоггүй, хатуу сэтгэлтэй амтан бэ гэлтэй бид нар гэдэг шүү дээ тий. Тэр өстө сэтгэлгүй амтан бэлээ энэ гэл тий. Гэтэл яг тэрийг ингээд хөгжүүлэх одоо тэр чадамж бол тэр ухамсар гэдэг сэрэг шаардлагатай. Нэг ийм одоо зайлшгүй аргачлал байдаг. Бид нар ингээд их ухаантай болохын тулд маш их ном сонин унших, хөшөө цаашаага задлах тий. Жишээлбэл одоо ямар салбар дээр ингээд ухааныг илүү задлах хэрэгтэй юм гэхээр улс төрөөрөө эдийн засагч эдийн засагчаар яваад задлагдаг да тийм ээ. Шинжилгээ судлаа явдаг да. Тэрнтэй адилхан ухамсар гэдэг чинь бас ялгаа байхгүй бас хөгжүүлдэг. Тийм болохоор хүн одоо нас орсны дараагаар бол ухамсар хэрэг хэмжээгээр хөгжсөн бэ? Эсвэл хөгжлгүйгээр одоо энэ насыг дуусгач уу? Тэгээд хэрвээ одоо уг нь бол энэ дэлхий дээр хүн эрэхтэй ухамсарын нэг хэмжээсийг нэг ядаж доор хэмжиж нэг хэмжээсээр өсгөх зорилготой ирдэг боловч тэр төлөлийн ойлголт байдгүй учраас бид нар зүгээр л махан биений физик биеийнхаа төвшөндөө л эд материал нөгөө идэх уух юмаа хөөжгүйсээр хагаад л тэгэл энэ насаа дуусгачдаг. Гэтэл нөгөө хүн нас орлаа явлаа гэхэд л нөгөө задраал үлддэг нь үлдээл физик бие цаашаага явсан нөгөө ухамсар маань нөгөө сүнслэгийг л ухамсар гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь сүнс гэдээ яриад байгаа боловч яг цаанаа бол ухамсар юм. Нөгөө ухамсар нь цаашаа явахлаарэ нөгөө сэрэмсэр сэрхүү мэдрэмж гэх ингээд авах том дотор одоо мэдлэг энийг л бид нар далд ухамсар гэж нэрлэдэг байгаа тий. Тэгэхээр ингээд энерги ухамсар тэгээд цаашаага тэр сэрэмсэрлэг байдал тэгээд тэр мэдрэмж тэгээд тэр цаашаага сүнслэг бурханлаг гэдэг ингээд ярих юм бол бүр ингээд нэгтраад улан цаашаа гүнзгийрээд хөгжиж явах юм. Яг саяны таны хэлсэн дээр асууж. Одоо нөгөө ингээд бурханлаг гэж тэгж штэ тий. Тэгэхээр одоо энэ энерги за нөгөө далд ухамсарыг сэрэх гэдэг энэ шашнаас өөр зүйл үү? Яг тэр бид нар одоо жишээлбэл би нөгөө яг таг ойлголтгүй хүн. Тэгэхээр би одоо жишээлбэл анхандаа бол шашин юм байна л гэж ойлгоод идэх гэсэн байна. Тэгэхээр энэ ингээд шашин юм байна да. За ингээд сүнс яриа л те бурханлаг гэж сая таныг хэлчихэн гот налбаар тэгж асууж байгаа. Тэгэхээр энэ шашин юм уу? Эсвэл энэ арай өөр зүйлийн тухай ярьж байна уу да энэ? Шашин гэдэг маань ямар нэгэн байдлаар ямар нэгэн зүйлийг гадагшаага одоо залбирах, мөргөх, тэг бишрэх, шүтэх гэдэг ийм одоо мэдрэмж, ийм одоо хөдөлгөөнүүд, ийм бодол санаан дээр явагддаг. Бясалгал гэдэг бол дотгошооч эхэлдэг. Тэгэхээр шашин ихэнхдээ бол уг нь бол шашныг яг жинхэнэ утгаар нь ойлгох юм дотоод мэдлэг байхгүй юу. Гэвч нөгөөх маань нөгөө гадаа байгаа бурхан тэнгэр, гадаа байгаа уул ус руу чиглээд ирэхлээр нөгөө бит юм руу тэгээд нөгөө дотроосоо ухаарахаас илүү гадна талд найдчихад байгаа байхгүй. Ямар нэгэн зүйлд найдчихдаг тий. Тэгэхээр найдаж байгаа хүнд чинь болохоор мэдээж итгэл нэмшил төрнөд за би одоо энэ бурханд ингээд залбираад байгаа учраас би одоо ажил үйлс маань мэдээж ингээд тий бүтэх. Энэ ч бол итгэл нэмшил. Итгэл нэмшил гэдэг бол хүний нөгөө magic тийм ээ одоо шидийн чанарыг бий болгож яадаг. Бясалгал гэдэг маань болохоор дотгошоогоо яг өөртөө хийж байгаа тийм нөгөө нэг өсөндө төв рүү тэмүүлж байгаа. Тэгэхээр бид төвөөдөө байж чадах юм бол амьдралыг маш ухамсартайгаар одоо хөгжүүлээ цаашаага их аз жаргал баяр баясгалантай авч явах боломжтой. Гэтэл нөгөө үйлдэл маань төвөөс цогтж байгаа учраас төвөө алдчихж байгаа байхгүй бид нар. Ямар нэгэн зүйлээс гордоод найдаад за энэ л одоо намайг сайхан болгож өгнө гэдэг энэ. Тэгэхээр нэг өсөндө бол бясалгал шашин хоёрыг одоо бол хүмүүс их ялгадаг болчиход байгаа. Бясалгал хийдгүй юм бол мэдээж ялгахгүй. Бясалгал хийгээд ирэх юм бол өө эн чинь өөрөөс надад л хамааралтай юм биш үү? Миний дотор байгаа тэр потенциал чадамжийг л бурхан гэдэг юм биш үү? Нөгөө сэрээгүй байгаа эрчим хүч. Нөгөө потенциал энерги маань дотороо ингээд хадгалагдаад байгаа юм байна. Тэгээ бурхан гэдэг чинь болохоор нэг өсөндөө бол одоо хүний хөгжлийн дээд шат байгаа байхгүй. Нөгөө энерги нэгүслийн дээд шат чинь бурхан болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэр энерги нэгүс чадахгүй бол гिचнээ мянган одоо ингээд суугаад те одоо ингээд суулаа одоо би одоо тийг худах төвлгат боллоо гэд ингээд яриад байгаа боловч нөгөө энерги нэгүс нэгдэг учраас тэгэхээр ингэж ойлгож болох одоо бурханлаг гэдэг ч юм уу бурхан гингууд энэ нөгөө тухайн хүний шинж чанарын одоо хүний те шинж чанарын одоо хамгийн сайн хувилбар
дээд чадамж. Чадамж. Түүнээс биш бурхан гэдэг нь тэнд нэг өөр нэг юм бит байгаад байгааг биш юм байна гэж шилжиж болох уу те? Яг үнэ. Бидний дотор оршдог тэр потенциал их хүчийг л бурханлаг хүч гэдэг. Бид ерөөсөө одоо чадамжийнхаа нэг 3-4%, 4-5% ашигладаг л гэдээ ярьдаг да тийм ээ. Тийм болохоор амьдрал юм ад жаргалгүй, баяр ёслон багтай тий. Хаял нэг жоохон төрсөдөр мөдөр баяр ёслолоор нэг жоохон баярлаж баясаж аваад тэгэл баяр дуусангууд ингээд буцаагаал бах байдаг гэдэг орчтой биз дээ тий. Тэгэхээр тэр дотор байгаа чадамж нэг 2% өсөөл ирэх юм бол сэтгэл тайвшраал цаанаасаа л нэг юм ингээл баяр төрөөл те нэг л их юм болцсон юм шиг дүүрээл тэр нэг сэтгэлийн тэр гайхамшигтай одоо мэдрэмж ингээд халигаад цалгаад ирж байгаа юм л да. Тэр үед чинь хүн ингээл өссөн өсөөгөө баяртай. Нэг тийм жаргалтай. Манай инх магийн хувьд би нөгөө найзын хувьд жишээлбэл бас айгүй юм байнгын юм гоё нэрхтэй хөвчөд хүмүүсийн нэг байхгүй. Тэгэхээр би бас нөгөө асууя гэж бодоод өмнө ер нь бясалгал хийж үзчихсэн нөө одоо жишээл би бол одоо үзээгүй юм л дээ. Бясалгал оролцчихсан. Зөндөө оролцчихсан. Тэгээд ер нь бол миний бодлоор хүмүүстэй харилцахаас илүү өөр өөртөө тулах амар хэцүү юм лээ. Тэг яг хэцүү яг тухайд нөгөө 3 ойрхон төрөөд тэгээ төрснийхаа дараа ашгүй жаа нэг корона болоод тэг яг өөр өөртөө тулсан байхгүй гэ ном уншаад тэгээд хүн ер нь өөрийнхөө бурууг хүлээж чаддгүй юм байна. Өөрийгөө амар уурчилж одоо хин нэгэн лам дээр ч юм уу бөө дээр очиод өстэй тэр намайг инглээ тэрийг ингээд өгөөч гэх юм уу одоо тэр хүний одоо би энэ ажиллаа тгийж хиймээр ингээд бүх юмыг өөрөөсөө ингээд ялцаагаад түлхээд тэ өөрийн бурууга одоо тэр лам дээр очиж зүв болгох жишээний ерөөсөө өөрийгөө засахгүй тэгэл ерөөсөө нөө өөртөө юм хохирохчийн дүртэй өөрийн буруу байхгүй тэрийгэ хүлээн зөвшөөрч сурсан. Яг одоо би өөрийгөө хүлээн зөвшөөрч сурсан. Энэ бол миний буруу. Энэ дэр ингэ амьдралд яг юм үнэн нүдээр харах чинь амар хэцүү юм билэ. Өөрийгөө буруу. Тэгээд үе их маа чиний буруу штэ саяных тэр чиний одоо энэ нөхрий чинь зөв бахад чи яагаад дурлаж байгаа ингээд өөрийгөө зэмлэх дотгошоогоо орж ярилцах амар хэцүү байсан. Тэгээд ирэхээр нөгөө амар тайвширт юм бэл. Ингээд юм хүлээн зөвшөөрөх хүний бурууг ч гэсэн ингээ хүлээн зөвшөөрөх за яах вэ гэд тэгжээш нэг өөрийгөө тайван амгалан байлгах юм шиг санагдсан. Тэр бол одоо таны хувьд бол таны ойлголт бол за инхмээ бол нэг ихний нэг шатын ч юм авч ийн гэж бодож байгаа хэрэг та. Гэтэ би бол тантай ингээд ярилцж хахад дараа нь танаар очиж заавал бясалгал хийхийг бүр үнэхээр хүсэж байгаа. Яг тэгэхээр би одоо ингээд амар ирч хүч ингээд зарцуулж байгаа сүүлийн марг 2 жил тэгээд харах хүн ингээ бүр сүлдээ ядарт юм би махбод нь бүр ингээ цаанаасаа ядардаг. Тэгээд сэтгэл санаа хүртэл амар хэцүү болчихсон юм бэл. Энэ энергийг хаана яаж зарцуулах уу? Би өөртөө яаж зарцуулах уу? Хүүхдээ яаж зарцуулах уу гэдэг хуваарлалт надад чухал юм шиг санагдаж байгаа. Яг үнэ. Тэгэхээр өөрийгөө буруутгах гэдэг нь болохоор нэг талдаа нэг хүнийг юм ад жаргалгүй болгочдөг л доо. Тэгэхээр нэг талдаа хүн албаар буруу юм хий гэж юу нь боддгоо учраас тэгээд шууд буруутгах нь гэдэг нь ингээд бидний ухамсарт нийцдэг учраас нөгөө талаараа бол буруутгалаа гэд ямар нэгэн гавья байдгүй тэнд нөгөө ухамсар сэрэл станараа би ста гэхээсээ илүү нэг унцдаг унцдаг учраас ер нь буруутгахыг боддгоо харин зүгээр яагаад тийм ээ яагаад юм буруу болчихв гэдгийг ухаж ойлгох нь их чухал нөгөө талаараа бясалгал хийх үед явц өөрөө айна алгуураар тэр буруу үйлдэлүүд засагдаад эхэлдэг нь хамгийн чухал гайхамшигтай. Гол нь нөгөө нэг юу л дээ тий тэр ингээд нөгөө засагдах чухал. Тий өөрөө тэр яг үнэ хүний ухамсар сэрнэ гэдэг нь болохоор тэр зөв бурууга ялгах тэр ингээд давтамжийг ингээд өндөр болгочдөг гэсэн. Урд нь бол ингээд хүн чи буруутай байж таа гэх юм бол нэгдүгээр төр хүн хүлээн зөвшөөрөхгүй. Яагаад гэвэл хин ч өөрийнхөө бурууг хүлээн зөвшөөрч чаддгүй. Тий. Ялангуяа ухамсар сэрээгүй хүн бол. Ухамсар сэрсэн хүнд ингээд чиний буруу байна гэх юм бол яг тий үнэн миний буруу. Би харин сая яг ингээд хэлчихлээ. Яг би ястаа яг буруу хэлчихлээ шүү ч гэдэг юм. Энийг хүлээн зөвшөөрч чаддаг тийм нэг баланстай болчихдог байхгүй тэнцвэртэй. Тэр дараа их хурд хугацаанд тий хариу үйлдэл нь хурдан гардаг бол. Тий. Зүгээр ерөөсө тэр нөгөө нэг ингээд шууд ачааргалгүй мэдрэмж төрөхгүй. Тэгээ зүгээр л тэгсэн яг үнэн шүү нэрээ энэ бол миний буруу болчлоо.
харин дараагийн удаа би яг ингэж хийнэ гэдгийг ингээ мэдээд байна ч гэдэг юм уу те. Ингээд нэг юм аль талыгаа ашгүй ингээд тэнцвэртэй болгочдөг. Гэтэл нөгөө ухамсар сэрэг юм болохоор чиний буруу байна гэх юм л юу улаан цхан буруу байхад юу яриад байгаа өөрийгөө хичээч гэдэг юм уу те. Надаас болоогүй ч гэдэг юм уу те. Яагаад тэгэхээр хүн тэр буруутгах байгаа үедээ шууд нөгөө ухамсарын уналтанд орж идэг учраас те. Буруу юм хий гэж албаар бодоогүй учраас, боддгоо учраас. Буруу юм хийж та тэрийг ухамсарлаж чаддгүй учраас. Маш олон шалтгаануудаар. Нээрээс нь хүний өссөн орчны хүмүүжлийн тэр мэдээлэл нь те 30 нас хүртэл яг ямар хүний аж төссөн. Тэр арга барил нь ямар байсан. Тэр ингээд бүр 30 нас хүртэл тэр замаар тэр одоо арга барилаар явцсан үжил бодол нь тогтцсон хүн чинь шууд л тавхил би буруу хийчлээ гэж хэлэхгүй. Тийм болохоор энийг өөрчлөх одоо аргачлал бол бяцлал дотор оршдог. Хамгийн гоё аргачлал бяцлал байгаа байхгүй юу? Одоо хүнийг нөгөө нэг юм ёс зүйтэй байлгах гэж ингээл оролдоод идэв шүү дээ. Баахан хууль дүрм яагаал те. Дээрэс нь одоо тэгж болохгүй ингэж болохгүй гэж хүүхэд байхад ингээл тэг янз янзын юмнуудыг хориол тийм аюултай эвгүй шүү чи тамигдтаж болохгүй. Чи яста архиуч болохгүй те. Чи яста тэгж болохгүй ингэж болохгүй холгой ажиллах хотлоор тэгсээрнээсээ л хүмүүс ингээл тамхинд татгаараа татаал архиа удаараа угаал явж идэг үстэй те. Болохгүй гэж хориолгоо мөртлөөс болохгүй ястай гэдгийг яагаад болохгүй гэдгийг л тайлбарлах хэрэгтэй байгаа. Дээрэс нь тэр хүн яагаад татаад байна гэдэг их чухал. Бас яагаад татаад байгаа тийм шүү дээ. Тэр нь чинь одоо жишээлбэл нөгөө нэг өмнө би чинь тамхитдаг байсан. Тэгээд нэг 10 тий болцсон. Тэгээд 10 хэдэн жил тамхитцсан. Тэгээд тэр хугацаанд одоо жишээлбэл хүн ингэдэм байл л дээ өөрийг айгүйх зөвтгдөг яг түүний хэлж байгаа шиг одоо юу гэдэг. Анх чинь бол нөгөө яг сонирхол орчих واخхой. Нөгөө нэг тэр чинь өөрөө тийм нөгөө бодистой байж шүү дээ. Хүнийг донтолдог бодистой байж байна. За тэгснээр тэрнийхээ дараа тамхинаас гарах процесс жишээлбэл айгүй юм өөрийн шийдвэрээрээ гарчиж байгаа байхгүй. Тэгээд дараа нь гарсны дараа яг хүн боддсон билээ л дээ. Чи юм амархан биш юм уу гэдэг. Тэгээд би бол яг гараад 5 жил болж байгаа. Тэгтээ 16 жил үлээ бараг татсан. Тий. Тэгтээ тэрэнд нөгөө нэг би ингээд эргээд одоо ингээд бодоод байдаг байхгүй. Би яагаад тэр үед болчихгүй ингээд татаад идэв гэсэн юм бол гээд. Тэгээ бодохоор ингээд өөртөө ингээд шалтгаан болчт юм билээ хүн. Стресстэй. Тэг би ингээд нөгөө стрессээ тайл ингээд яг тамхитгаар гой тайвширчдаг байхгүй юу гэл ингээд. Тэгээд одоо ингээд харахаар зүгээр тэр шал юм зохиомл юм байгаа байхгүй юу. Тэг өөртөө зохиоцсон шалтгаан тэрийг үргэлжлүүлэн хэрэглэх тийм шалтгаан байсан юм шиг санагддаг. Эсвэл магадгүй үнэхээр тайвширч байсан байж магадгүй. Тэрийг эсвэл нөгөө хүн өөрийнхөө ингээд нөгөө тайвширдаг ийм арга болгоцсон байна гэж байх уу? Байна. Яагаад гэвэл тэр дотроос хүсэгдэж байгаа байхгүй. Бидний биеийн дотор нөгөө гормонууд буюу нөгөө дааврууд ингэ байж идэг юм байна л да тий. Гэтэл хин нэгэн загнуулаад шууд ингээл хүн уналтанд ордог. Тэгэл жоохон томхон болоод ирэхээр мэдээж 5 дугаар ангийн хүүхд татахгүй нь ойлгомжтой тий. 7 8 ороод ирэнгүүтээ шууд багшийн одоо өмнө зогсоол загнуулаад хүүхд шаллал гэхтэл юугаар тайвшрах вэ? За яг ихний удаа тайвшрах арга мэдгүй магт гэртээ орлоо аав тамхи татчихжин тий. Аав чи хаанаас ирж байгаа ингээл уурлал нэг ялахгүй юм дээр одоо ингээл дав гэл уурлах юм бол аав тамхинаас нэг авал гараал татах жишээ. Энд чинь нөгөө дофамин хэрэгцээ, дофамины хэрэгцээ байгаад байна тийм үү? Дофамин бол бидний дотор ингээд яг нөгөө нормороо бэж идэг байхгүй юу? Хэмжээ дамжаагаараа баланслцсан. Хүнд илүү ч юм байхгүй, дутуу ч юм байхгүй. Гэтэл нөгөө тэр нэг аз жаргалгүй болгоод байгаа мэдрэмж шүү дээ. Нэг юм уналтанд оруулаад байгаа мэдрэмж чинь дофамин хэрэглэх хамгийн том шалтгаан болдог. Тэгэл нөгөө 8 дугаар ангид орол ганц нэг татаж үзсэн чинь нэг айтаахан тавьшаад байгаа ч юм шиг те. Нэг эвтэйхэн болоод байгаа ч юм шиг. Тэгээд 1-2-1-2-оор нэмсээр хагаад за 9 дугаар ангид ороод ирэнгүүтэл тэгэл 1-2 PV явж эхлэн те. Яг тэгэл аав ээж хоёр хэрүүлтэй байгаад хүн яаж ингээл те энийг ээл байж хад. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар салж сарнилаа гэж бодоход бол тэр хүүхд зүгээр л унжидаг. Тэр ээж аав хоёр биенийхээ хэрүүлийг л яриад байдаг болохоос биш. Хажуу талд нь байгаа тэр 2-3 хүүхэд маш одоо хүчтэй уналтанд орж сэтгэл зүйн уналтанд орж ингэдэг бол мэдэрдэггүй. Анзаардаггүй. Гэтэл нөгөө хүүхдүүд бол томхон болоод ирнэ те. Гараал нөгөө архитарс ПВ угаал эхэлнэ. Тэгэл чи яагаад угааддаг юм бэ? Болооч гэлтэй. Зүгээр л нэг юм аман яриа л байдаг. Болооч яагаад угааддаг юм? Үндсийн зүгээр л үндсийн яагаад гэдэг тэр үндс нь байхгүй байна. Тэ. Тийм болохоор тухайн үеийн бол нөгөө тайвшрах аргачлал мөн.
болно. Өөрөө бүтээсэн тавьшгаар тий. Хүн төрөлхтөн угаасаа энэ дэлхий дээр байгаа бүх юм чинь л нэг одоо хүн амьтан ургамал бүхий л зүйлс зориулагдсан байна л да. Тэгэхээр энэ хэтрүүлэн хэрэглэнэ гэдэг нэг байна тий. Түүнээс одоо ингээд бид нар ингээл зам болоод гарахаар нэг гоё айг тайны үнэр ингээл үнэртдэг сте. Тэр чинь тэр чигээрээ л нэг хар тамхины ургамал байгаа байхгүй юу. Тэгээд ингээд байглаасаа л биднэрт ингээд тий. Одоо үлжингөө нөгөөдөл чинь ингээл тий өвлийн хөвгтөнд явцсан тий. Зам болоо хавруулаад жоох ингээл нэг хаврын шар урт наранд ядарцгаацсан тий. Тэгэл дахиад одоо зам боллоо нөгөө тайвшрах тий. Нөгөө сэнгэнт л нөгөө гоё одоо ургамлаар амьсгалах тэр чинь ингээд доохон хэмжээгээр ингээд байж байгаа байхгүй юу. Бүр ингээл ургам тий сайхан сэнгэнэл үнэрнээрээ. Тэрийг хэрэгүүл тий. Тэр чинь нөгөө давуулан хэрэглээд байгаа шалтгаан чинь л нөгөө татаж матаалтай ууж бариад л байгаа юм л да тий. Тэгэхээр хамгийн гол шалтгаан бол яагаад энэ монголчууд ийм арх их ууж байна тий. Одоо залуучууд ялангуяа ийм мансуурлын байдалтай юм их байна гэхэлэр тэр гэр бүл дотор нөгөө тийм хүчин одоо тэр хүүхдийг хүчтэй болгодог аав ээж үг хэлдэг аав ээж байхгүй. Хүчийг сулруулаад тий чи яанда яаж амьдрандаа одоо чи тий хэн болно тий амьдрал хэцүү шттэ гэл ингээд айлгадаг тий гунтраач идэг тий ингээд доош нь хийждэг чиний би залуу байхдаа чамсаг байсангүй ч гэдэг юм уу тий ингээл мяалал унгаал гэдэг тий энэ болгонд бид нар дофингийн хэрэгцээг алдж идэг асарлын гормонуудаа одоо сулруулж идэг гэсэн. Тэгээ тэрийг гаднаас нөхөх. Яг тий. За. Бас сони юм тий. Одоо тэр мансууруулах одоо энэ гаднаас авж байгаа дофингийн хэрэгцээ одоо хүн хэрвээ хэрэглүүл хүний энергийг одоо энэ гэрлэн бүрхүүл яаж гэмтдэг вэ? Гэмтдэг үү? Яг үнэ. Ястай маш чухал асуулт тийм ээ. Тэгэхээр гэрлэн бүрхүүл гэдэг бол хүний одоо манах их ярих дуртай хэмэрсүүлт байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг арх уучгаар ч одоо яах вэ? Нөгөө нэг ингээ цаасыг хамаагүй ингээл саркал уржигддагтай л адилхан урагдал явчихдаг. Цөмрөөл явчихдаг тийм. Тэгэхээр тэр цөмрөлтийг буцаад нөхөх хэрэгтэй байгаад байдаг. Гэтэл нөгөө хүмүүс маань ахаа луугаал одоо ялангуяа сүүлийн үеийн арх бол маш их юм донтох. Ахаа тэрийг хэрэглэх тийм нэг сэтлээ өгдөг юм те нөгөө одоо тийм бодисууд ихтэй арх бол байдаг учраас одооны хүмүүс бол нэг 3 хоног уух, 7 хоног уух те сар уух энэ төр тийм зуршилтай болсон байгаа шүү дээ. Давтамжин эсвэл ойрхон. Яг үнэн тий. Гэтэл бидний аав ээжийн үед бол бас харьцангуй нэг өнөөдөр нь улагт маргааш нь нэвтэх ажилдаа явцдаг байсан бол тэр нөгөө барааны хоорох шүү. Барааны ховрох байж болно. Гэхдээ тэр үеийн хүмүүсийн хийжсэн юм чи бас сэтгэлтэй байсан байхгүй юу? Юм хийсэн ч гэсэн нөгөө нэг улсад хийж өгчээсэн. Чанартай юм хийдэг байсан тий. Цалингаал авдаг улсад хийж өгдөг байсан. Одоо бол хувьдаа хийж байгаа байхгүй юу? Мэдээж нөгөө худалдааны зориултаа борлуулалт байх хэрэгтэй тий. Тэгэхээр тэр хувьдаа авах хэрэгтэй болно. Тэгэхээр бол борлуулалт их л байвал хувьдаа авна үстэй. Гэтэл энэ яг цаагаар бол асар том карманы үйл ажиллагаа явагдаж байгаа байхгүй юу? Дааж давшгүй карма явж байна гэсэн үг байхгүй юу? Хүн ер нь бол энэ дэлхий дээр бид нар ихтэй 50% өөрийнхөө төлөө 50% бусдын төлөө ирдэг. Гэтэл зөвхөн өөрийнхөө төлөө тэр ашигыг авч яана гэж байгаа тохиолдолд нөгөөдүүлээ хохирож байгаа байхгүй хамгийн онцлог нь. Нөгөө гэрлэн бүрхүүл гэдэг бол хүний сүнсний биений антом байхгүй юу. Тэг. Гэтэл нөгөө сүнсний биеийн зад ураа хайчгаар ч одоо нөгөө хүн чинь нөгөө хэмрээсэн тавиулаад ч одоо нэмэр байна уу тийм ээ. Тэгэхээр чи нөгөө хямргуу сүлдгөө болоод эхлэндээ тэгээд нөгөө тэр одоо авраг чинь бүрдүүлж байгаа үндсэн 7 хүрд байдаг. Энергийн 7 төв гэж тэр хэлдэг. Тэгээд тэр 7 төвөн дээр чи алдагдлууд үсэт эхэлж байгаа. Тэр энергийн 7 төвийг дотоод чуулганд 7 булчирхаа гэж нэрлэдэг. 7 булчирхаа битгий тоочодоо гэдэг нэг үг байдаг тийм ээ. Тэр 7 чинь тэр байгаа. Тэгэхээр ерөөсөө нөгөө сүнслэг биений маань антом тэр чигээрээ одоо задарч байгаа гэсэн үг. Алдагдал үүсэж байгаа. Тэгээд дээрэс нь нөгөө арх тарсаа уухаар хүний сэтгэл санаа ямар болох вэ? Цусны дотор байгаа тий одоо нэг услууд ямар болох вэ? Тэгэл ходоод гэсэн ямар болох вэ? Илэг дэлүү ямар болох вэ? Гэл ингээл оюун санаа нь ямар болох вэ? Тий нэг хүчээд эхлэн дахин уугаад эхлэн. За тэгэл амьдралын хугацаа ямар болоод ирэх вэ? Амьдрал чинь хугацаанд дотор байж байгаа шүү тий. Нэг мэтгэл ингээл 5 жил утсан, 10 жил утсан гэж байж байгаа. Хугацаа яваад байдаг тий. Хийсэн бүтээсэн байхгүй 50 хүрчдэг, 60 хүрчдэг дууслаа явлаа. Ингээ богиносолж штэ. Энд дэр нэг юм асуух сая та ингээ хэлж байгаа. Би нөгөө нэг за шашин гэдэг байгаа шүү дээ. Шашнаас өөрөө гэ асуугаад байгаа юм тийм. Би одоо нөгөө ийм үл итгэгч хүн учраас тэгээ нөгөө ATS-д ямар нэгэн шашин шүтдэг юм биш учраас асууж байгаа юм. За сая та хэлж байгаа байхгүй. Хүн энэ ертөнцид ирэхдээ 50% нь өөрийн төлөө 50% нь хүний төлөө байдаг гэлээ шүү дээ. Тэгэхээр энэ ертөнцид таанаас ирээд байна. Энэ та шашныг хилээд байна уу? Одоо яагаад энэ ертөнцид ирэхтэй гэж ярьж байна. За тэгвэл
би түүхэн энэ ертөнцөөс явахдаа нэг газар очих уу? Энд ирэхдээ нэг газараас ирсэн үү? Та энийг юу гэж бодож байна? Зайлшгүй ер нь бол ингэж яриад байгаа шүү дээ тийм ээ нөгөө эхлээгүй учраас дуусахгүй алга болохгүй гэдэг. Тэгэхээр ерөөсөө энэ бол агуу том одоо гүн гүнзгий ухаан. Тэгэхээр ямар нэгэн бодиттой юмыг бид нар ингээд гинт одоо ээжийн хөвлөд үсэл тэгэл гараал ахаал дараагийнхаа ингээд төрлөө аваад үхэл төрөөл явдаг гэдэг энэ одоо мөн чанар дээр ойлгоод идэг боловч энэ ерөөсөө эхлэлгүй төгсгөлгүй байна. Тэгэхээр энэ нөгөө хүн насараад төрөөд үхээд яваад сүнс ирээд буцаад явахыг бид нар ингээд нэг угаасаа л хүүхэд байхын л шашинтай холбож ярьдаг гэсэн. Яг гэвэл нөгөө хүн нас орохоор заавалчгүй нэг лам дууддаг учраас тий. За хүний сүнс мүсийг нэг амирлуулж амраахад нэг юм ном хэрэгтэй байна гэдэг. Гэтэл төрөхөд бол зүгээр ингээл эмнэлэгтчүүл төрөөл хүүхдээ гаргал болоо л шүү дээ. Тий, болоо л тий. Гэтэл яг үүндээ бол өхөн гэдэг бол шашны үйл ажиллагаа болчиход байгаа байхгүй юу? Зан үйл юм шиг. Зан үйл юм шиг тий. Нөгөө талаараа бол тэгээ ойлгож байгаа чинь бид нар за энэ бол ерөөсөө сүнс гэдэг чинь шашинтай л хамааралтай юм байна гэж бодчиход байна. Тэгэхэд нөгөө төрн өхөн гэдэг чинь бас ерөөсөө тэр чигээр шашин л юм байна л гэж бодчиход байгаа байхгүй юу? Тэгээ гэтэл чинь бол бидний дотор оршиж байгаа тэр сүнслэг их хүч бол өөрөө ухамсар. Тэр ухамсар маань энэ дэлхий дээр ирэхээс өмнө тийм ээ одоо энэ одоо бидний амьдарч байгаа энэ амьдрал бол урд амьдралын үргэлжлэл нь энд явж байна. Энэ амьдрал болохоор дараагийн амьдралын үргэлжлэл нь болж байна. Тэгээд эндээс цаашаага дахиад одоо судлаачдын одоо судалсан байдаг шүү дээ тийм ээ зарим хүмүүс ингэж ярьдаг. Нэг эс дурмлаас ахвалаад ингээл явсаар ягаад хүн тий амтан ургамд бүхийг төрлийг дамжсаар гал ингээл хүн болоод ирчихжээ. Тэгээ бид нар энийг ярихаар л за шашин гэж боддог байхгүй тий. Яа тэгвэл эний чинь тэр буддаа гэдэг бурхан гэж хүн яриад байна шүү тийм ээ. Буддаа гэдэг одоо бурхан буддагийн одоо философи бол гайхамшигтай юм аа гэл тийм ээ. Үннийг хэлсэн бол одоо буддаа юм аа гэл. Тэгэхээр нэг усандаа Есүс Христийн номон дээр ч гэсэн тийм ээ одоо үнний тухай хэлсэн юм аа гэл тийм ээ. Тэгэхээр энэ чинь нөгөө үнэн гэдэг чинь юунд оршиж байгаа юм бэ гэхээр нөгөө ухамсарт чинь л үнэн оршиж байгаа байхгүй юу? Бидний махан бие бол төр зөр байгаа л яваал гэдэг нь үнэн биш байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэн бол өөрөө одоо Чингис хааны төр засгийг одоо удирдахад 3 үннийг барина гэдэг юм үнэн байдаг байхгүй юу? Нэг усандаа энийг гуруулаа ингээд тэр үнэнтэй харьцуулж үзье. Нэг усандаа төрийг барихад тийм их засгийг одоо удирдахад чиглүүлэхэд 3 үннийг барьдаг гэсэн байгаа байхгүй юу? Өвс сургана гэдэг нь чин үнэн биш чүү үнэн гэж байгаа байхгүй юу? Өвсний үр асгараад үндслээд соёолоод ургах нь чин үнэн гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр өвс ургаад нөгөө мал идээд тэгээд ингээд баагаад тий газараа бордоод буцаагаад ингээд ургаад явахыг хажир үнэн гэж байгаа. Тэгэхээр нөгөө хүн төрнө гэдэг чинь ч гэсэн бас ийм 3 үнэтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг хэдүүлээ тийм одоо ингээд задлаад ярих бол бүр ингээд маш том хичээл болоод цаашаа яваа. Тэгэхээр ямар ч байсан тийм за баяраагийнхаа одоо тий асуултанд бол энэ төрөл өхөл гэдэг бол ерөөсөө шашны зан үйл биш юм аа. Бид өөрсдөө энэ дэлхий дээр морилон ирээл буцаагаал эндээс явдаг. Амьдрал гэдэг бол төр зур одоо тий нэг хичээл сургуультай адилхан тий нэг ясандаа зовлон, жаргал, сайн муу, сайхан муухай энэ болгоныг үдэс туулаад тэгээд эндээс ухаарлаа олоод ухамсараа сэрээгээд дараагийн одоо төрлийг авахд нэг ухамсарлаг, сэрэмсэрлэг ийм одоо гайхамшигтай бүтээл дараагийн нэг одоо төвшин ахаад энэ 2 төвшин ахаад тэг болж игэл тэр гэгэрлийн өндөр төвшөнд нь очиод энэ дэлхийгээс одоо явчвал зүгээр байх гэж тий дахин дөрөхгүй байх юм зорилготой юм байлээ шүү дээ ерөөсөө. Тий тэгэхээр энэ чинь нөгөө завлангийн дөрөв буцад дөрөхгүй нөгөө хүн чинь одоо гэгээр явчлаа энэ төргээ ярьдаг тийм ээ. Одоо миний одоо амьдралын хэм маяг гэхээр одоо амар сүүлийн үед амар хэм хийгээд байгаа хгүй ингээл. Тэгэхээр хэдэл уучлаарай хямагийн яриг нэцэлж хэдүүл амар гэдэг үгийг одоо энэ подкастн дээр тий одооноос ахвалаад ашиглахгүй бол идэхүү. Ер нь ингээ харж байхад ингээд энэ телевизэр ялангуяа энэ олон нийтийн одоо зургатаар телевизээр сошиалаар ярьж байгаа хүмүүсийн ихэнх нь тийм ээ 80-90% амар гэдэг үгийг ярьдаг. Тэгэхээр үгийн бүтэц одоо амар гэдэг амар их ажил гэдэг тэгэхээр чинь тий үгийн одоо бүтц нь алдагдаад байгаа учраас хэдүүлээ үүнээс хойш
шууд ингээд энэ аагаар ихсэн үгийг бол зогсоо сурыг тэхүү. За тэгээ муухай суулгагтэй. За маш их юм эрч хүчтэй ингээд ажиллаад байгаа. Тэнгүүд бас нэг хүн хоорондын харилцаа зарим хүмүүстэй таарах хүмүүсээ миний уурыг хүрэх хүмүүсээ тэр болгонд нь яг уурлахгүйгээр хичээгээд нэг тэгсгээд өнгөрөх ч юм уу тий. Яг иймэрхүү зүйлүүд болж байгаа гэсэн нөгөө талаас харахаар энэ одоо нэг юм зөөлөн суул дорой одоо нэг тийм байдлаар хүн хүлээж аваад байгаа юм шиг санагдаж байгаа юм л да. Тэгэл их мачи ингээл хүн чамруу ингээд тагц чинь одоо тийм мангар юм уу одоо тий өөдөөс нь хэрэлддэг юм уу гэл тэгдэг. Тэгэнгүүт тэрэн дээр би стресс авдаг. Би одоо яахаараа тэр хүний одоо өөдөөс нь ганц үг хэлчих чаддгүй ингээд. Гэхдээ надад тэг шаардлагагүй, уурлах шаардлагагүй ингээд зүгээр ингээд хэлэхүүгээ хэлээл өнгөрөөж байгаа юм л та. Тэгээд ингээд сүүлийн үед бол ингээд нэг жил тийм байдалтай тийм үг сонсоод тэгээд дээрэс нь ачаалттай ингээд явж байгаа нь би өөртөө ингээд стресс хураагаад тэгээд заримдаа ингээд уур ингээд цухалцж гэж гарч ирж байгаа. Одоо тэгэнгүүт тэрийгээ яаж би одоо ингээд тайвшруулах вэ? Танаа төвд яваад би яаж энийгээ засан залруулах вэ гэдгийг та тайлбарлаа. За ер нь бол бүрэн боломжтой. Хүн дотор боломжгүй зүйл гэж юусоо огт байдгүй. Хүн хорвоо дэлхий бүхэл зүйлс дандаа боломж оршиж байдаг. Боломж оршиж байгаа учраас бид нар энэ ч оршоод байгаа юм л да. Тэгэхээр яг одоо өөрийн чинь сайн ярьсан үйлдэл бол ингээд өдөр тутмын ялангуяа Монгол ард түмний бол тийм ээ нийтлэг ерөөсөө ажил дээр бол хүнтэй таарахгүй тохирохгүй байх. За тэгэл одоо эргэн тойрны гэр бүлийнхэн найз нөхдийн хувьд ч гэсэн нийгэм өнөөдөр ямар байна тийм ээ. За тэгэхээр энэ бол нөгөө тухайн хүний өөрийн яг одоо хэмжих юм бол ухааны асуудал бол энэ дээр хэрэлд гэдэг үгийг л хэлнэ. Хамгийн дөрөнд тий. Хэрэлдээ шийдэлт хүрдэггүй тий. Хэрүүл гэдэг бол ямар ч хүнийг тий ямар гой зөв шийд. За одоо энэ та зөв болчлаа гэдэг шийдэлт хүрдэггүй. Зөв хэрэлдсэний дараа ингээд өөрийгөө харъя. Тэгэхээр яадгүй гэхээр бид нар харамсдаг байхгүй. Тэгдэг тий. Юу ч хэлээ. Хугацааны дараа. Харамсч байна гэдэг чинь хариулт нь буруу байна гэсэн үг. Наа чи ямар гоё үг вэ? Харамсч байна гэдэг чинь хариулт нь буруу байна гэсэн. Тий. Яг үнэ. Тэгэхээр ингээд дотроос ингээд үнэн гэж байгаа зү тий. За энийг л үнэн гэж байгаа. Дотроос одоо сая баг гэдэг наа чи гоё биш шүү гэж байгаа тэр мэдрэмжтэй. Тэгэхээр хинч хэрэлдээд сайхан болог байхгүй юу? Тийм шүү дээ. Харин бүр тэр хүмүүсийн голд бол тэгэл тэр чигээр өш хонзон дургуцал зэвцэл үүсдэг. Тийм. Тэгээ дургу болж эхэлдэг. Гэтэл тэрийг бол сая одоо чи хэлэхгүй яасан чи зөөлдөд байна ч гэдэг юм уу те. Энэ нь өөрөө нөгөө зөөлөн байхтаа бас нэг талтай болно биш. Аливаа юм хоёр талтай байна л да. Харцгаан, халуун хүтэн гэл тийм ээ өндөр нам гэл. Тэгэхээр яг тэр нэг юм онч үг хэлж чаддаг. Тэгээд хэрэлдэхтэй болно ш. Тэр нь яг ингээд нэг ухаарлын ч юм уу те. Ухамсарлуулах нэг хоёрхан үг хэлж чаддаг бол нэг осондоо бол байгаа ингээд те олчиж байгаа байхгүй. Хонх гэл харвчиж байгаа байхгүй. Зөв дүг энэ рүү тэнгуү тэр хүн нэр юу лээ гэдэг ийм одоо үг хэлж чадвал энэ яг тэнцүү хариулт нь окей боллоо. Хэрэлдэхгүйгээр хэлчих нэ шүү дээ. Тэр үг нь нөгөө нэг ингэж байдаг шүү дээ. Заримдаа бид нэг ингэ хэрүүл болоод нэг одоо хэрүүлч одоо нэг юм ялагчгүй шүү дээ тий. Ялагчгүй ингээ баах юм болж байгаа стресстэй л яваал дараа нь ингээ бодож чинь тгээ хэлцдэг байж гэх нэг бодогддээ шүү дээ. Тэгсэн бол өстой яг өстой гоё хэлэхгүй гоё болохгүй юу гэл нэг дотроо тэгсэн мөртлөө нөгөө юм яг үндэ ууранд гарцсан байд шүү дээ. Яг үнэ тий. Тэгэхээр тэр үгэн сүулд орж ирээ тий. Тэгээ хэлчихгүй гээл. Тэгэхээр чин тэр үг сүлд байна гэдэг чинь хурдгүй байна л да. Тэр нөгөө оюуснаа чи өөрөө хурдгүй байхгүй юу? Тий. Гэтэл яга потенциал энерги гэдэгсэн дөрөв тий. Дотор байгаа потенциал энерги сэргээхийн тулд бяцлал гэдэг юм аа гэд. Тэгэхээр нөгөө үг хурдтай болдог. Цөөхөн оновчтой. Гэхдээ хурдтай да нөгөө нэг өстой зөрүүлэл одоо би хэлээд авъя гэх вэ штэ. Тэр үгийг өнөөдөр хэлж чадахгүй бол маргааш ч гэсэн хэлж болно. Гэхдээ нөгөө хэлэхдээ энэ рүү тавхиал зөв харуулж чадах юм бол тэр хүн ингээл зөрөхтэй их маа ухаантай шүү гэж зөрүүл хариулт нь зөв. Гэтэл энэ рүү орол энэ рүү гарчвал яа их маа нэр шалт тий гэл ингээл эхлэх байхгүй тий. Тэгэхээр бол энэ яг адилхан байгаа да. Хэрвээ үнэхээр бусдаас илүүлээ гэж бодох юм бол тий арай л нэг төвшин агсан үг нэг илүү хэлж чадах юм бол хүн гарахтаа л нэрээ би хөрхийн амтныг арай ингэчлээ шүү гэл тэр хүн харамсаал гарч ивэл их маа оноо авчлаа л гэсэн үг. Тийм болохын тулд
мэдээч өөр өөртөө тулж нөгөө жинхэнэ бясалгал нөгөө толгоондоо юм хураахлах чухал та. Тэгэхээр яг тийм яг түрүүний асуулт бол яг нөгөө нэг тий боломжтой бүх зүйл боломжийн дотор оршдог. Тэгээд дасгал бясалгалаар энийг одоо олж авдаг. Эндээс өөр юм байхгүй, имлэг байхгүй тий. Сэтгэл зүйч байхгүй, лам байхгүй. Хэн байгаа вэ гэдэг их маурал байгаа байхгүй. Бясалгал хийнэ гэдэг чи одоо тархи руугаал юм хийнэ л гэсэн үг. Зүрх рүүгээ хийнэ гэсэн үг. Зүрх сэтгэл рүүгээ л очно гэсэн үг. Бид нар чи хангалттай тархиндаа хийлээ шүү дээ. Зүрх рүүгээ хийнэ гэж бүр гүн рүү ороод хийгээ цоожилно гэсэн үг. Тийм бай. Ер нь дотгошоогоо өнгөж харна л гэсэн үг юм. Тийм өөрлөгөө өнгөж харна. Ухамсар гэдэг маань өөрөө зүрх сэтгэлийн хамгийн том одоо хөгжлийн талбар юм л да. Тэгэхээр ухаанаа бид нар хөгжүүлэх гэдэг бол тарих оюун санааны хамгийн том одоо талбар шүү дээ тийм ээ. Тэгэхээр за ухаантай бай, номоо унших хичээлээ хий гэл тэгдэг тийм үү. Гэтэл бид нар зөвхөн ийм өнгөн хэсэг дээрээ л нөгөө хамаг цаг хугацаагаа зарцуулдаг. Бүтэн 12 жилийг зарцуулж байгаа. 12 дугаар төгсөж чинь тийм үү. Дахиад 4 жилийг зарцуулж байгаа. Тэгээ бакалавр хамгаалаад дахиад мастер болж байгаа тийм. Тэгээ доктор их юм бол 20 жилийг зөвхөн оюун санаадад зарцуулсан. Тэгээ өнөөдрийнхээ нийгмийг хэвлээ харъя тийм. Оюун санааны нэг юм л байдаг. Тэгэхээр энд юу хэрэгтэй вэ? Зүрх сэтгэл хэрэгтэй. Зүрх сэтгэл байж байшинг сайхан олон жилийн хугацаатай жинхэнэ одоо хүн амьдарч болмоор энэ хотыг өргөн дийлгэр те хангалттай замтай гүүртэй энэ сэтгэл зүрхний асуудал байхгүй юу? Мэдээж тэн дотор нь барилгын инженер байгаа, одоо зам гүрийн инженер байгаа. Тэгсэрнээс зүрх сэтгэл нь ажилтдаг болоод бид нар өнөөдөр гайхамшигтайгаар 50 сайхан амьдрах бүрэн боломжтой. Гэтэл бид нарын боловсрал маань өөрөө ингээд 20 жилийн хугацаанд те 16 жилийн хугацаанд ингээд зөвхөн энэ оюун санаан дээр төвлөрсөн учраас бид нар ухамсаргүй үлдэлтэй. Ухамсарыг бол зүрх сэтгэлтэй холбодог. Тэгэхээр нэг осондоо бол тэр зүрх сэтгэлийн орон зайдар тэр ухамсарлаг тэр сүнслэг чадамж нь оршиж байдаг гэсэн. Тэгэхээр нүдэн ханаад бид нар ингээд зүрхнийхээ хүрдэн дээр анхаарлаа төвлөрүүлээд 2 минутын дасгал бясалгалаар энийг олж авч чаддаг. 2 минут ингэ явдаг. Тэг ялангуяа бага насны хүүхдүүд бол зүгээр л 2 минутын дасгалаар тэр дотор тэр нэг те сэтгэлийн тэр хөг нь бүр ингээд хөгтөө хөгжим шиг бүр ингээд гайхамшигтай болно. Гэтэл бидний хүүхдүүд хөггөө хөгжим шиг те дуурхаа дуурч чаддгүй дан ян гэсэн нэг юм байгаа те хүн харахаар нэг том залуу нэг сайхан хүүхэн болцсон л байгаа гэдэг те. Гэтэл яг цаг дээрээ бол ингээд шийдвэр гаргаж чаддгүй, зориггүй, хүчгүй, итгэл үнэмшилгүй амьдралыг бүр ингээд зовлон болгоцсон. Уйтгартай, гунигтай. Тэгээ сүүлийн үед бол нөгөө юм сэтгэлийн одоо эмчнэр их муухан аншилж байна тийм ээ, сэтгэл готрал гэж. Аимшигтай тий. Тэр болохгүй шүү дээ хүний тэгж замбрааг тэгж дураараа тэгж хүний аншилж болохгүй байхгүй юу. Тэгтээ яг энэ зүгээр нөгөө шинжлэх ухааны ер нь хэллэг. Тий, хэллэг мөн. Тэгтээ бол энийг хэн нэгэн зохиосон байж таарна тийм үү. Тэгэл нөгөө за шишээ сэтгэл готрлаа нөгөө шууд готор явчих байгаа байхгүй юу. Бүр тий. Хүний сэтгэлийн амьт юм болохоор тэгэл шинжүүдээ уншаал. Би яг сэтгэл готрол мөн байна. Энийг уншсан чинь ингээл ингээд ирж байгаа юм л та жишээлбэл юу гэж нэрлэх байсан бэ сэтгэл готрлыг? Би бол сэтгэлийн тэнцвэр алдагдчихж байна. За энэ дээр бол нэг тайвшрах хэрэгтэй юм байна. Тайвшруулах болгонд бясалгал хийгээрэй л гэж хэлнэ. Маш хөнгөн амьдрал өөрөө их уг нь хингийн юм билээ шүү дээ. Маш хингийн. Хүнлээ хүлээж аваад байгаа. Гэтэл бид нар чи юм хүнд ингээд төвөгтэй болгоод асар том хоёр талд ямар юмны мэдрэлийн юу ч гинүү те айхтар юм оншмаа. Өнөөдөр манад нэг хүүхэд ирсэн чинь 16 настай 2 туйлд эмгэх гэж байгаа. Тий. Сэтгцийн 2 туйлд эмзэг гэсэн нөгөө хүүхэд бүр ингээд дөрөвдөө харцсан бүр. Тий. Ингээл бүр ингээд бараг худалчинд явж чадахгүй шахам ингээл ээж нь бүр үе гэл ингээл тэнгицсэн. Хоёлаа бүр ингээд дөрөвдөө харцаа хоёр явж байгаа байхгүй. Тэгсэн чинь бүр хөөе бурхан минь гэл бараг наанан тий. Ингээл хэдхэн удаа тасгал хийгээл 2 3 удаа ярилцаал Сипгэл ингээл өндөчмөр хөөхтэй байгаа байхгүй юу. Тэгтэл имлэг твцсэн гин, им тараа хэргэлсэн гин тий. Бурхан дэ ямар юм хөөхсөн чинь ингээл унтуулдаг тий. Тэгэл одоо унтаад хүний энэ дотор байгаа асуудлыг өөрчлөх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ сэтгэл зүрхийг доктортой тэнцвэртэй юм санаа зовдгоо айцгүй төвшрөөргөө болгодог хүмүүстэй хэрэгтэй байгаа байхгүй юу. Ээж аав өөрсдөө тийм болох хэрэгтэй байгаа. Багш нар өөрсдөө тийм болох хэрэгтэй байгаа. Ялангуяа хүүхдтэй харьцаж байгаа хүмүүстэй дараагийн ирээдүйн хүнийг бэлдэж байгаа хүмүүс тий. Одоо гэрлэн мөрхүүлээ бүгдийн одоо нөхөөд аваад түүнийгээ яаж ингэж тэнцвэртэй авч явах вэ? Яг гоё асуулт. Тэгэхээр гэрлэн биеийг бий болгож байгаа тэр том хөдөлгөч хүчнүүд бол нөгөө 7 генератор нөгөө бидний саяны ярьсан 7 хүртэл булчирхаа гэдэг чинь 7 дотоодшлын 7 булчирхаа гэдэг. Тэгэхээр тэр хүчтэй байх дасгал нь 9 минутын бясалгал байгаа.
Тэгээд ер нь одоо англи хэл сурахад бол өдөр болгон л давтчихж сурна үстэй. Тэрнтэй адилхан сэтгэлийн тэнцвэрийг бий болгохын тулд өдөр болгон л нөгөө 2 метр бэлтгэл 9 метр бэлтгэлийг хийж ижил нөгөө алдагдсан эрчимнүүдийнхаа тэгээ одоо үйл ажиллагааг тэнцвэржүүлж байгаа. Тэгэхээр бүр ингээ хийхгүй хэмжээнд очно гэж байдаг уу? Одоо ингэж хийсээр хагаад бүр ингээ дахиж хийх шаардлагагүй бүр тавь. Яг үнэ. Ястой зөв. Тэгэхээр амьдралыг нөгөө бяцлаглалыг амьдралынхаа хэрэгцээ болгоно гэдэг одоо чадах юм бол тий. Тэрэндээ ороод амьдрчин гэсэн үг тий. Гадаа явж байхдаа ч гэсэн нөгөө бяцлал тасгалтайгаа хамт яваад байдаг болдог. Хүнтэй ярьж байхдаа ч гэсэн гурлаа одоо ингээл ярьж байхдаа л нөгөө анхаарал төвлөрөл мэдрэмж сэрхүүгээ бол энд зүрхэн дээрээ төвлөрүүлж чадах бол бяцлалтайгаа хамт яриад байна л гэсэн үг. Тэгэхээр ч мөр ингээд бодол цэгцэрсэн хүн гэж ярих юм. Яг үнэ бодол цэгцэрсэн хүн чинь нөгөө зөв оновчтой үг хэлэх юм л да. Тантай нэг хэрэлж үзмээр санагдчих. Нэг шалгамаар. Яг тэр нэг хоёр үг орж ирэх нь үү гэдэг. Тас гэдэг. Тэгээ гоотон дээр танараа захилж бас гоё хэллээ шүү гэдэг. Хэлтэл хоёр үгийн жийлж аваад. Жийлж аваад тэгэл тэрийгээ дараа нь хүнд дийлээ. Тийм байна. Тэгэхээр би зүгээр нарийн тэгээ ер нь бол одоо жишээлбэл танаа захилтаа хэлбэл хэрэлдэхгүй л байх л та миний өдөөс тий. Бараг тэгснийхээ гар золох байлгүй надад тий. Юм хэлж байгаа буцаагаа тэрэндээ ингээд одоо бясалгалын түүгээл тэгэл нөө бясалгал хийгээл хүн нөгөө бүр бясалгалд орчт юм л шүү. Тэгэнгүүт нөө хоол руу ороод сүлдээ цагаан ногоон гэж явдаг. Тэрийг та юу гэж боддог вэ? Тэр угаасаа дотроос л байлдаг процесс л та. Тэгээд ингээд нэ сүлдээ бол амтны гаралтай юм мэднэ гэхээр нэг тийм нөгөө резонанс тайхад одоо давтамжинд нь тохирох болчдөг. Тэгээд тэр ингээл барайл идэхээр ингээл мөч зүчтэй амтны мөч зүч харагдаад ерөөсөө нэг юм болж өгөхгүй талтай болчиход идэг байхгүй. Цаанаасаа л тэгэл эзнийхаа дараа нэг гим хийц юм шиг байдаг. Тийм онцгой тэгэл шунал хүсэл ингээл байхал юм даач гэдэг юм уу те. Нэг тийм юм бодогдож байрал. Тэгэл сүултээ бол ургамлан хоолндоо бүр ингээд тасаад тэгээд махан хоол нэ сонирм биш. Тэрийг хараад нэг баясаж зингээд ах юм байхгүй. Сэтгэл хөдлөхөө болчдөг. Үнэр нь амар муухай байдаг гэсэн. Тий, сүл рүүгээ бол тэгэл үнэр танар муухай болоод эхэлнэ. Ялангуяа нөгөө дахиа гахаа загас магас гэх тий. Амтд байдаг шүү дээ. Ургамлан одоо ургамлаа идэд явж байгаа нөгөө хон ямаа бол харьцангуй өөр тий. Гэхдээ нөгөө бас нэг арай өөр амтд. Тэр мэрж гисэн бүр ингээд тарах байлдаг юм. Нэгсэндээ тохирох болчих. Түүнээс биш за мах идэхгүй шүү. За тийхгүй шүү, архиухгүй шүү. Энтэр гэж ерөөсөө тийх боломжгүй. Бяцлал бол хамгийн хэрэгчлөөтэй хүнийг те хамгийн хэрэгчлөөнд хүргэх тийм одоо боломжийг бүрдүүлэх хэрэгтэй. Сэтгэлийн тайвшрал юм гэсэн. Яа тэгэхээр за бяцлал хоол мах идэхгүй шүү гэлдэх юм бол хүн шууд ингээл нөгөө нэг юу гэл эхэлдэг. Шууд нөгөө эсрэг юм хөдлөж. Юу вэ гэл те. Монгол хүн мах идэхгүй ачдаг ингээл. Одоо бид чинь те сурцсан. Архиухгүй штэ гэл тэнгуут л умаас нагдал те бүр дотроос нэг ингээ те. Яагаад гэвэл хорсон юм гэдэг чинь өөрөө эршүүлэг болгочдөг. Тийм ингээд хурдхан л бүр илүү уумаарч юм шиг те. Хүн төрлөختөр нь угаасаа тэр нөгөө хорсон юмны заавал эсрэг юм гэдэг те. Зөрүүтэй. Зөрдөг те заавал. Яа тэгэхээр хорвоо өөр орчлон өөрөө нөгөө хязгааргүйгээр өсөнд ингээд те тесэрж ийж цаашаага хөгжлөө бий болгодог. Ингээд зүүн тархины хөгжилтэй манай монголчууд одоо ингээд сургуульд үзэж байгаа бүх ухаан зүүн тархины хөгжил шүү дээ тийм ээ тэгж болохгүй. Энд дээр хоёрдор хоёрыг нэмэл дөрвөл гарна. Гэл ингэдэг те үржүүлнэ. Ерөөсөө иймд хариу нэмэлт гарах хэрэгтэй. Арай жоохон задгаахаа шимэл. За наа чин буруу гэдэг юм уу те. Ингээд зүүн тархины хөгжил өндөртэй байх тусмаа хүн хайрцагладаг. За ёс зүй ийм байх хэрэгтэй шүү. Манай монголчууд ийм ёс заншилтай шүү одоо. Ёс заншил зөрчиж болохгүй шүү. Ингээд хайрцаглаад байна. Ингээд хайрцаглаа. Яг үнэ. Зарчимч гэдэг үстэй тийм зам. Тэгэхээр тэр хайрцаглах тусмаа хүн замраа алддаг юм байна л да. Ёс зүйтэй болох тусмаа ёсоо алддаг юм хүн. Яагаад вэ гэхээр зайг саяных шиг тэгж болохгүй шүү. Гэдэг дотор хүн өсөж одоо хөгждөг юм байна. Дэлхийгээр дүүрэн шашин хүний сэтгэл зүйдээр ажиллаж байна. Дэлхийгээр дүүрэн сэтгэл зүйчнүүд хүний сэтгэл зүйдээр ажиллаж байна. Сайхан томото болох гээд бүх хуульчид дэлхийгээр дүүрэн хууль ажиллуулж байна тийм үү? Хууль одоо баталж байна. Тэгээ хин томото болсон юм. Хин ёс зүйтэй байгаа юм. Тэгэхээр нэг талтаа бол энэ хүний ухамсар дотоод хөгжил байхгүй бол мянган ёс зүй ёс заншил байгаад одоо манай монгол шиг ёс заншилтай газар бас байдаг л баг тийм ээ. Манайс илүүч байдаг л байгаль баг тийм ээ. Тэгэхээр ер нь бол тэддэг өдөр муу өдөр гээл ингээл хэлэхээр л нөгөө хайрсан дотор орчиж байгаа юм тийм. Одоо нөгөө хоёр төдрөсөө засалахгүй ч гэнэ тийм. Унсаа гээл. Тэгэхээр нөгөө хөгжил маань бол хүний өөрийнх нь дотоод хөгжил. Ерөөсөө л нөгөө
хязгааргүйгээр л ингэж алдаа оноогоо хийж нөгөө алдаан дотроос суралцчихийж нөгөө одоо тий одоо оновчтой байсан бол тэрэн дээр одоо баясчиж тий тэрнээсээ ололттой болж иж цаашаа ингэ төсөн дэвждэг юм байна л да. Нэг тесрэл, нэг задраал, нэг тесрэл, нэг хямдл одоо яг эндээ бол энэ дээр хар нүхтэй адилхан л тийм хөдөлгөөн болдог байгаа байхгүй хүн дотор. Гэтэл нэг хар нүхний хөдөлгөөн чинь хязгааргүй нөгөө татах хүчтэй байдаг. Тэнд дээрсээ сайн муу сайхан мохоо олох ингээл татаал нэгтруулсараа тас гэл задарч байгаа үедээ бол дараагийн нөгөө галаксинууд өсч идэг юм байна л да. Гэтэл хүн чинь ялгаагүй тий алдаа оноогоо хийж ич тий алдаж асгаж ич тэн дотроосоо ухаарл болж зарим нь бол бүр ерөөсөө ухаарахгүй байсаар хагаад насыг тулж байгаа маш олон хүмүүс байдаг. Тий зүгээр ерөөсөө ухаарахгүй мэдэгчгүй 60 70 90 настай мөртлөөсөө залуугасаа тэнэг тийм хүмүүс байж л байдаг. Залуугасаа ухаан ороогүй байж л байдаг тийм ээ. Тэгэхээр хайрцагч болохгүй гэсэн үг. Хүн өөрийнхөө хамгийн их задгаагаар хөгжиж уршаа авах боломжтой. Одоо манай одоо үзэгчд одоо ийм жишээ хэрэгтэй авах гэж үзэж байна. Одоо тань дээр тийм одоо кейс тань дээр одоо бяцлагын бяцлал хийжсэн. Тийм одоо таны төв дээр ирж байгаа одоо сэтгэл нь маш одоо гутарсан, гуйсан, хүнд одоо хорсон, сэтгэл зүйн одоо гэмтэл авч одоо амьдралдаа асан юм хүнд гэмтэл авсан хүмүүс ирээд таны одоо бяцлаглалын заавраар яваад яг бүр зөвхөн таны гарын дор байж байгаад эдгийч одоо зөөр болсон хүмүүс байдгүй. За тэгээд одоо 14 5 жилийн ажлыг хийж гин тэгээд маш олон байгаа. Тэгээд ер нь бол явж хамгийн сүүл манад ирдэг шүү дээ. Явж байгаа. За одоо ерөөсөө ингээд дэмчээрээ шашнараа бухаргаар үзээд. Тэгээд хамгийн сүүл за ерөөсөө оншгүйч гэдэг юм уу те эндээс цаашаа гарч байхгүй гэхээр л орж ирдэг дээ ихэнх хүмүүс. Тэгээд тэндээс цаашаагаа яваад үнэхээр гайхамшигтайгаар өөрчлөгдөж хувьсаж дотоод ухамсараас хэрэгээд бүр одоо гайхамшигтай өндөр болоод тэгээд нэг хувь хүн өөрөө өөрчлөгдөд ирж байгаа үед нэг хажуу талд байгаа хань нөхөр өөр хүүхэд тэгэл эргэн тойрны ах トゥ самаатан садан бүхий л одоо хүмүүс ингээд хувьсдаг. Яг тэгвэл тэр хүний ингээд нөгөө ертөнцийг үзэх үзлүүд нь өөр болоод эхэлдэг. Нөгөө хаагдмал баригдлал байсан бол сайхан чөлөөлөгдөөд завиналтай байсан бол зов шаардлагагүй байна гэдгийг ойлгоод ямар нэгэн юмд ингээд санаа зовоол гэдэг ч тийм ээ ялангуяа ээжүүд аавууд тийм санаа зовох шаардлагагүй байна. Хүн болгон өөрийнхөө төлөө өөрийнхөө одоо дотоод потенциалаараа амьдрдгийм байна гэдгийг мэдээд ойлгоход өнгөтэй чөлөөлөл эхэлдэг. Тэгээд нөгөө юмтай уйдахгүй чөлөөлж байгаа үед чинь нөгөө өөрөө ч гэсэн тавираал, тайвшраал, унтаал, нойрн хүрээл, амраал, даралт нэгтгээ ойлоол тэ сахар өдрөн тэнцвэрч ялэрэнгүүд нэг бодлын нэг жоохон хинэггүй болоод эхэлж байна уу? Нэг тий яг үндээс хүнд тэгж харагдаад байдаг тий. Гэтэл тэр бол нөгөө маш их чөлөөлөлт явагддаг. Хинэггүй юм шиг. Авалт нөгөө хинэгтэй гэхээр л зүгээр хүн рүү дарайл чи хаачаад ирв. Хаагуур явж ирв те. Одоо чи яаж амьдрандаа? Одоо яах вэ чи гэл ингээ те. Түгшүүрний тий энийг ингээл бусдыг ч гэсэн айгу түгшүүртэй болгоод өөрийгөө ч гэсэн зовлонтой болгочод байдаг. Гэтэл ингээ сайхан чөлөөлөл өрөнгөлт за үгнүүд гоё болж эхэлдэг. Хүүхдэд хэлж байгаа үгнүүд. Тий хүчтэй те. Зоригтой. Бусдыг зоригжуулсан юм болдог. Одоо энэ хүүхдийн тал дээр жишээлбэл за зарим хүүхдүүд чинь янз янз байдаг шүү дээ. Ингээд за 3-аас 4 насны хүүхдүүд ялангуяа айгүй хит сахилахгүй хүүхдүүд байдаг. За хит бүр ингээд дуу муутай хүүхдүүд бас байдаг шүү. Тэгээ өөрийгөө бүр илүү их чөлөөтэй илтгэдэг хүүхдүүд байдаг. Тэгээ заримдаа эцэг эхчүүд болохоор ингэж хараад байдаг. Айгүй сахилахгүй хүүхд гэл тээ. Айгүй юм энергитэй хүүхд юм гэл энергитэй ч ирсэн. Юу ч юм амар хөдөлгөөнтэй тэр зүгээр суудгуу тээ ингээд манай хүүхдийг тийм төрлийн хүүхд байхгүй. Тэрсэн ингээд тэгээ би тэг бодоод өгдیں۔ За энэ хүний энэ энергийг ямар нэгэн юм зарцуулж авахгүй бол тэ гөр ингээд бүр багтахгүй байхгүй ингээд бас гэл нэг юм руу очиж айгу хурдан юм өөрчлөгддөг. Тэр одоо жишээлбэл тэр тийм байгаа нь сайн юм уу? Эсвэл энэ бас заримдаа ингээд одоо юу гэдэг энэ энерги нэг хитрэн гэж юу байдаг уу? Одоо тэ бүр тийм байдаг уу? Эсвэл одоо юм мэдээж одоо би бол бодохтой нэг юм айгу юм дуу муутай хүүхд байгаа нь бол айгүй муул гэж боддоо шүү дээ. Яг тэр нэг өөрийгөө илтгэж чадахгүй болцсон байна. Багаас нь ингээд хаацсан байна ч гэдэм үү. Нөгөө эцэг эхчүүд нь ингээд юу гэдэм наач болохгүй битэтик бол гэсээрээ тийм болгоцсон. Тэгэхээр өөрийгөө илтгэх зориггүй болгоцсон байна гэж ойлгоод байдیں۔ Тань дээр нь юу гэж.
Тийм дээ. Яг адилхан яг мөн над чинь. Тэгэхээр нөгөө жоохон илүү л хөдлөх юм бол хой битээ өглөөдөө. Гэтэл энийг нэг хүмүүжүүлж ингэж болгоод байгаа байхгүй. Битэг үгээдээ соо гэдэг айгуугаа хүмүүжүүлчлээ гэж бодоод шүү хүмүүстэй. Тэгэхээр бол тэр хүмүүжил биш юм л да. Хөдөлгөөнтэй хүүхдийг нэг талаараа бол ингээд тугал нохоныг хүлээж гисэн л ингээл байнгын тонгочдөг болохоос ээждэг адилхан ингээл яваад иддэг үстэй тийм. Хүүхэд ингээл автах хөтлөхтэй явшаа заавалч үсрээл дэвкрээл ямар нэгэн хөдөлгөөн хийж л явдаг үстэй. Энд чинь бол нөгөө нэг дотоодд нь ингээд тэр атом цөмийн тэр өсөлтийн тэр процесс ингээд асар хүчтэй явагдаж байна. Дээрэс нь бүр үеийн хүүхдээсээ илүү одоо хөдөлгөөнтэй хүүхдүүдийн хувьд бол нөгөө яг саяны шиг тийм ээ нөгөө потенциал энерги өндөр байгаа учраас тэрэн дээр нь давуу ажиллах спортоор ямар нэгэн одоо хөдөлгөөнтэй юмар тэр илээдэл энергийг ингээд зарцуулах юм бол зарцуулахгүй тий. Тэгвэл яг нэг энэ чинь байгаа болохоор хөгжлөг бол зогсож эхэлдэг л дээ. Яг одоо хүн хүний нэг юм насны онцлог ба шүү дээ. За тэгээд 10 хүртлэх хүүхэд ямар байх вэ? 20 хүртлэх ямар байх вэ? 30 болоод ямар байх вэ? 40 болохоо хөдөлгөөн удаашаад ингээд эхэлдэг тийм үү? Гэтэл яг тэр хөдөлгөөнтэй үе гэдэг бол өсөлтийн процесс. Яг тэнд ингээд ямар хөдөлгөөнтэй хүүхэд вэ гэж харж байгаа бол тэр хөдөлгөөнийг ямар нэгэн зүйл зарцуулах хэрэгтэй. Ялангуяа одоо бага насны хүүхэд бол нөгөө бассейн сэлэгч байдаг юм уу те эсвэл нөгөө спортоор ирнэ хөл өмбөг одоо хойноос нь ингээд гүүгээд эсвэл дугуугаар явуулах ч байдаг юм уу те илүүдэд бага тэр эрчмийг зарцуулах хэрэгтэй. Нөгөө нэг томатос суулгаад байгаа хүүхдүүд бид нар яг үндэ одоо нэгэсэндээ бол тэр гоё юм алдчихна гэсэн үг. Тэр гоё чадамж юм. Тэгээд нөгөө ил хэлхээ болдог, нуудаг болдог те хүнээс айдаг болдог. Тэгээ айдаг нуудаг болоод ирэхлээрээ нөгөө ярих те нөгөө харилцаагаа тасалж эхэлдэг. Тэгээд харьцаа таслаад эхлэх юм бол дуугаа олж эхэлдэг. Дотор нь ямар юм болоод байгааг нь мэддэхээ олж эхэлдэг. Ингээл би тэгээд байна гэдээ хэлэх юм бол дуугаа гэдэг ч юм уу те эсвэл одоо чамаг хин гэсэн гэдэг юм уу нэг ийм одоо хаалттай те нөгөө юм ярих болчдөг тийм. Ингэж л одоо бидний хувьд бол монголчуудын хувьд хүүхэд хөгжүүлэх аргачлал дээр бол ерөөсөө аргачлалаа олж чадаагүй ард түмэн гэж харж байгаа. Хүүхэд хөгжлийн одоо хамгийн чухал шат бол 1-ээс 14 нас байгаа. Тэгээд цэцэрлэгийн нас тэгээд 1-р анги, 2-р анги, 3-р анги тийм ээ ингээд ясандаа бол 14 13 нас хүртэл хүн яг одоо хүүхэд насаар байдаг. Яг энэ үед бол хүүхэд тийм одоо хүн болж төлөвшөх хэрэгтэй байгаа. Хүн болох гэсэн үг шүү. Өсвөр нас хүртэл тий тэр хүн болно гэдэг бол ерөөсөө нөгөө дотоод ертөнцийн өөрчлөлт гэсэн үг. Өөрчлөлтөө бол тэр хүүхдүүд яг уг нь бол яг ингээд дотоод ертөнц яг байгалийнхаа жамаараа ингээд хадгалагдсан байждаг боловч 10 насаас дээшээ нөгөө хэрүүлтэй аюултай орчинд өсөд ирэхлээр хүүхэд яг чанараа алдчих эхэлдэг. Нөгөө хүний гой чанаруудаа алдчих эхэлдэг тийм. За дээрэс нь тэр өсгөж байгаа аав ээж эмээ өвөө энэ тэр архит арс байх, тэр худлаа үнэн байх, тийм залим их байх, хулгай зэлгээ байх, хэрүүл зодон байх. Ялангуяа тэр багш нар тийм одоо тэр хүүхдийг одоо зандрах, загнах, зохих, тонших тийм буруутгах энэ үед бол ерөөсөө нэг чадамжуудаа алдаад ухамсар уналтанд ордог. Тэгэл 14 5 наснаас хойш бол тэгэл одоо нөгөө бие дагаа том хүн болж штэ тийм. Тэгж байгаа үед бол тэгэл нэг хекёг гэл хэрүүл хийгээл чадахгүй өөрөө хэлэхгүй гэл ингэ иймэрхүү нөгөө хариултууд гарч эхэлдэг. Өөр дээр авсан юмгаа одоо гаргаж эхэлж тийм буцаагаад. Тий буцаагаад гаргаж эхэлж байгаа гэсэн үг. Одоо нөгөө тойл гэдэг чинь л тий. Одоо тэгээд гэр бүл яг өөрийн тусгал юм аа гэдэг. Яг үнэ. Одоо жишээлх юм бол танаа хүүхэд надтай өссөн бол миний одоо байрлалаар л өснө дөө. Танаа миний хүүхэд танаа одоо өссөн бол тийм ээ. Танаа байрлалаар л өснө тийм үү? Яаж иддэг, яаж уудаг, хизээ босдог, хизээ унтдаг тий. Аав яаж аягалдаг, ээж яаж аягалдаг тий. Энэ болгоны чинь одоо өөрсдөө чинь л харж дуурайна гэхээс үстэй. Тас тэс өөр хүнийг бол дуурайгаад өсөхгүй. Тэгтээ бол яхаа тухайн хүний өөрийн нэг тийм өгөгдөл байдаг юм бас байгаад. Яг асуухгүй. Төрмөл юу гэж байдаг вэ? Шинж чанар, зан чанар гэдэг. Одоо би нөгөө ген гэдэг шүү дээ бид нар дуушдаг. Ер нь төрс одоо өсөж байгаа орчин бол нэг 60 70% та тэр хүн хүлээгээд авахд үлдсэн нэг те нэг 30 40% та бол нөгөө тухайн хүний өөрийн өгөгдөл байна. Дахиад нөгөө найз нөхдөс авч байгаа, нийгмээс авч байгаа бас өгөгдлүүд байгаа. Хүрээлэл тийм. Тэгэхээр ерөөсө 60 70% гэдэг бол тэр чигээрэл бид нар л гэсэн. Бид нар чиний найз муу найз байна. Чи яагаад энэ хүүхдтэй найзалж байгаа гэдэг бол нэг талаараа айгу бүдүүлэг те орон зайр нь хамаагүй халтж байна. Найз гэдэг бол хизээ шөмжилдэг байхгүй. Буруутгадгүй учраас нөгөө сонсоод байгаа хүнтэйгээ хүүхэд найзалдаг.
санаа бодол нь нийлээд байгаа хүүхдтэйг найзалдаг. Тэгэхээр бид нар тэрийг буруутгаал чиний найз юм байна, чи наад найзаа хармаар гэл ингээл тэгэх юм бол нэг талдаа бол шууд дургуцаад өмөрдөг. А нөгөө талаараа бол хин тэр хүний хамгийн одоо ойрхон байх ертөнцүүд найз нь болж. Аавд яриа аав эсвэл байхгүй. А ээж бол баяа ээж урдас цагт эсвэл нэг ууртай байдаг. Тэгээ хэлье хэлж болдгоо баяа байж болдгоо. За нэг юм уу тэгсэн гэсээ хэлсэн чинь хин ч хамаадаг гэсэн. Тэнийг юм уу гэж хэлчих юм дахиад нэгэн удаагийн тэр үгээр тэгэл дахиад байхгүй гэсэн. Тэгэхээр Монгол хүмүүс ер нь ингэж хэлдэг шүү дээ. Манай нөхөр дуугаа гэдэг байхгүй юу? Улам дугаалгаад. Яагаад дуугаа байсан бэ гэхээр нөгөө нэг дуурдггүй, тэ нэг харьцдаггүй, хүн юмыг сонсдоггүй, тэ хэлийг ихлээр урдаас цагнаад тавчлаад дайраад ахаарч хүн хэлж чаддаггүй. Хэлмэрчгүй. Тэг хүүхд бол нэг одоо алдаануудыг хийдэг те 13 14 наснд алдаа хийдэг штэ. Дугуугаа алдах ч юм уу эсвэл одоо хичээлээсээ хоцрох ч юм уу цүнх номоо хайдаг ч гэдэг юм уу. Хичээл одоо яадгийн те ямар нэгэн алдаа хийх юм бол бид нар тэрийг ингээд алдаа гэж маш том алдаа чи яаж байгаа гэд ингээд нэг юм Монгол ард түмний хамгийн том нэг юм хүүхдэд те дэвэргээд тийм тэгээ дээрэс нь ингээд зүгээр ярьж чаддаггүй. Уурлаж ярьдаг. Би ингээд энэ зунжингаа багш нарт сургалт хийсэн л дээ. Ер нь бол жил болгоо хийдэг. Тэгсэн чинь сая ингээд багшаас асууж багш нараас асууж байгаа. Та нар сургууль одоо хүүхдүүдээс юуг өөрчлөлмөр нэ гэж бодож байна гэж асуух байхгүй юу? Тэгсэн чинь хандлага харилцаа гэлдэг чинь. Нэг багш ёс зүй гэлдэг чинь. Загнаач нэмэрхүү гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ёс зүй тий. Загнагаар ёс зүйтэй болно гэж бодоод байгаа байхгүй юу? Тий хандлага харилцаа загнахаар л тэр хүүхд гэл аюухай найрсаг болох юм гинэ. Өөртөө найрсаг тэр дадал зуршлыг бий болгож ижил тэр хүүхдүүдийн дадал зуршлыг өөрчлөнө үсттэй тийм ээ. Үлгэр жишээ дуурайлал нь байж хүмүүс дуурайна да. Тийм. Түрүүн яг хоёулаа ярьжсэн тэр нэг подкаст эхлэхийн өмнө дарга одоо захирал гэдтэй энэ үгнүүд одоо нөгөө нэг даргалах, захирах гэдэг энэ үгнээс илүү нөгөө манлал гэдэг үг илүү гоё юм байна гэдэг ярьжсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр өөрөө нөгөө саяны яг багшны жишээн дээр ч гэсэн ялгаагүй яг тэрийг л үзүүлэх хэрэгтэй байх тийм. Илүү манлайлна гэдэг чинь өөрөө үлгэр жишээ байна. Өөрөө харуулна гэсэн үг шүү дээ. Биеэрээ илүү үзүүлж тэрийг яг хамтдаа цаашаа явна гэсэн үг байна. Тэгэхээр нөгөө хэнийг дуурайж ин гэж ярьж чинь те томчуудыг л дуурайна. Хинээс айж ин томчуудаас л айж ин. Тэгээ айлгадаг хүмүүс юм уу бид нар? Тэгээ бид нар одоо аав ээж гэхээр л нэг хүн айлгадаг юм уу? Тэгээ бид нар багш гэхээр л нэг хүн айлгадаг хүн юм уу? Тэгэхээр яагаад бид ингэж харилцсан зүгээр ярьж болтгүй. За миний хүү тэгээ энэ хичээл дээр тийм байх шүү. Энд дээр жоохон анхаараарай. Хүн болгон математикч биш, хүн болгон физикч биш, тэгээ хүн болгон түүхч биш шүү дээ. Яагаад гэвэл хүн болгонд өөр өөр ингэсэн өгөгдлүүд байдаг. Хүн сайн байх чинь дээрээ сайн байдаг сонирхолтой хичээл дээр. Сайн байх хичээл дээр сайн бай гэж бодохлоор багш нь ааш муутай байхаар сайн байж чаддаггүй айгаад. Халдаж чаддаггүй тий. Сонирхоод байгаа хичээл рүү орё гэхэлэр нөгөө багш нь урдаас нь хаалт үүсгээд нэг тийм томхон замдрах юм бол тэл хүүхдээ ачдаг. Тэгэхээр бид бол өөрсдөө ухамсарын ийм өндөр одоо хөгжилтэй байж тэр хүн айлгадаг, хүн зовоодаг, одоо шүүмжилдэг, тийм буруутгадаг энэ үзэл бодлоо өөрчилмөр байгаа. Энэ хандлагыг л өөрчилмөр байгаа юм л да. Тэгээ энэ дотор бол саяны тэр үгнүүд байгаа тийм. Дарга гэдэг бол яг үгийн үндэс нь бол дарах гэсэн үг. Хүүхдийн үзэл бодлыг ерөөсөө хааж байгаа гэсэн үг тийм. Дарга гэл одоо албан газрууд чинь дарга гэл. Дарга гэрлэг нэг тав гэл үдээр ингэждэг гэсэн. Ягаад гэвэл нөгөө үгийн үндэс нь дарах учраас ямар нэгэн байдал дарангуулж идэг. Даргач гэсэн өөрөө дүрдээ орцсон тийм. Дарангуулагч нь дүрд орцсон гэсэн явж идэг тийм. А гэтэл захирал гэдэг бол захирах гэсэн үгийн үндэс. Одоо энийг бол энэ хэл бичгийн шинжилгээ ухааны хүмүүс зөндөө байна шүү дээ тийм. Энд яагаад энийг өөрчилж чаддаггүй? Эрвэхи хоёрыг нь юугаар ялгаатай. Тэрийг өөрчилж явах орн тий. Өнөөдөр энэ дарга захирал гэдгийг өөрчилж мөрөөд байгаа байхгүй юу тий. А гэтэл захирна гэж байгаа байхгүй юу. Захиран тушаана гэдэг. Чи ингээд захирлаа хүн болгон захирлаа гэдээ хаар нэгсэндээ захирах тийм одоо далд ухамсарт нь нөгөө захиран тушаах тэр үйлдэл одоо өөрийнхөө өгөөд байна тий. Далд ухамсар бол юу ч шүүхгүйгээр хүлээж аваад хэрэгжүүлдэг. А энэ сайн юм байна, буруу яриад байна, энэ муу юм байна, зүг яриад байна гэх юм ерөөсөө байхгүй. Шүүж аваад хэрэгжүүлдэг. Жишээлбэл гэмтлийн эмч гэмтдэг. Мэс цэцлийн ямар нэгэн эмч те одоо мэс цэцлийн одоо хаалганд орж идэг. Чих хамар хоолой эмч гамрет одоо янз бүрийн өвчлөөс салдгүй агчжээ те. Тэгэхээр далд ухамсар хин юуг яаж шилж ийн яг тэрийг хүлээж аваад л хэрэгжүүлчихдэг гэсэн үг.
Тийм болохоор бид нар энэ үгийнхаа үндсүүдийг тийм ялангуяа энэ хэл шинжил судлалын хүмүүс өөрчлөх хэрэгтэй байгаа. Жишээлбэл цагдсан сэргийлэх газар гэж байгаа байхгүй. Цагдаад тэгээ сэргийлнэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр цагдна гэж байна те. Энэ бол аимшигтай үг байгаа байхгүй. Хорт цагдах гэдэг үг яваад шүү дээ. Цагдсан сэргийлэхийн тэдэн жил яваа гэдэг нэг том самбар тавьсан байгаа байхгүй те. Тэр бол ингээл харахаар л хүн ерөөсө хөгжөөгүй орн байгаа байхгүй. Хуучин гэхдээ нөгөө их гоё хэлдэг байсан шүү дээ монголч нөгөө сэргийлэгч гэдэг тий. Сэргийлэгч аюулаас хамгаалагч тий. Одоо цагдаа гэхээр л амар санагддаг ч юм уу тий. Яагаад хүмүүс ингээд дургу байдгийг те цагдаа гэхээр дургу байгаад байна. Тэр нэг цагдна гэдэгт нь дургу байгаад байгаа байхгүй юу? Зүгээр л дургу байдаг штэ. Яагаад ч юм цагдаа дургу байдаг. Замын цагдаа гэх өөрт нь гим хийгээгүй байсан шүү дээ. Тий. Тэгсэн ч гэсэн дургу байд те. Тэрэнгүүд чинь тэр чинь хүн л байгаад байгаа байхгүй юу? Гол юм юунд байрлаар нэршилтэй байна. Ямар их сайн хүмүүс ягаад сайхан залуучууд байна тийм ээ. Таны миний бидний хүмүүс бүгдээрээ цагдаа болоод явж байгаа юм билүү хэн баг гэх үү. За энэ мэтлэн одоо үгийн үндэс үг гэдэг бол дотроо нөгөө хүчтэй, энергитэй. Үгэн дотор үг байна, үхэр дотор дива байна гэдэг нэг үг байдаг да тийм ээ. Тэгэхээр үг бол хамгийн одоо зөв байгаа онсон тэгээд ухамсарлаг юм үг байж чадах юм бол арт түмэн хөгжөөл явчихна. Би сая эндээс нэг ийм зүйлийг ойлголоо. Ер нь бол за бяцлал хийгээд тэр одоо дотоод өөртөөгөө ярилцаа түн өөрийнхөө тэр ухамсарыгаа маш сайн хөгжүүлж чадах юм бол хуйлтай хуйлгүй тэ дүрм журамтай журамгүй хүн өөрөө яг зөв амьдраа явуучих юм байна. Тэ тэр зөв амьдрах тэр химнэлд өөрөө дасчих юм байна гэж ойлгоод байна. Тэгэхээр бид нар нөгөө нэг юм үг гэдэг шүү дээ. Зөв хүний үйлдэл нүднээс далдаж зүг байдаг гэх. Тэгэхээр тэр үгний утга юм байна да гэж ойлгоод шүү дээ. Зөв. Яг үнэ. Өстой яг зөв хэллээ. Яг гоё дүгнэж байна те. Тэгэхээр угаасаа хуулийг хэн зохиосон юм? Ёс зүйг хэн зохиосон? Хүмүүс л зохиосон байхгүй юу? Хүнийг хэн зохиосон юм? Хүн өөрөө байгалийн л бүтээл байхгүй. Хүнийг хэн ч зохиогоогүй шүү дээ. Хүн шинжлэх ухааны бүтээл биш шүү дээ. Тэр хууль цааз ёс зүйг бий болгоод байгаа нь бид нарын л одоо өөрсдийн үзэл бодол. Ийм байвал хүн хөгжих байх. Ийм байвал хүн гэмт хэрэг хийхгүй байх. Гэсэн те нэг одоо хүнийг хөгжүүлэх гэж байгаа нэг л аргачлал байгаа байхгүй юу? Гэтэл хүн хөгжлийн хамгийн одоо зөв аргачлал нь юу вэ гэвэл хүүхдийнхээ хажууд л зөв яриад л зөв санаа хандлага гаргаад л зөв чиглүүлээд л тийм ээ одоо өөрт нь урам зориг өгөөд л хүч өгөөд л ахвал хүн нэг ургаж байгаа зөв ургаж байгаа мод шиг л те үцгэлэнтэйгээр саглагаал ургах нь. Тэр үцгэлэнтэй саглаж ургаж байгаа модонд бол ямар ч хууль дүрмний хэрэг алга. Тэр зүгээр л өөрөө мөрөөрөө л ургана. Одоо ер нь нөгөө би ингэ бодоод байдаг байхгүй. За ямар нэгэн зүйлд мэрэгсэн хүмүүсийн өөрсдийнх нь амьдрал ямар байдаг болоо гэж бодоод байдаг зүгээр ер нь. Тэгэхээр та одоо жишээлбэл хэдэн хүүхэдтэй вэ? Таны хүүхдүүд таны ингээд одоо ингэж нөгөө үнэнчээр дотроо ингэж тээж явж байгаа ингээ хөгжүүлэх гээд байгаа энэ зүйлийг яаж хүлээж авдаг вэ гэдэг талаараас. Хэрвээ нууц биш бол. Тий одоо би 3 хүүтэй. За том нь 34-тэй, 33-тай, 21-тэй гэд 3 залуу байна. Оо за. Тий. За тэгээд нөгөө 2 хүүгээ болвол залуу байж тэгээд яг энэ хүн хөгжлийн аргачлал те хүмүүжүүлэх аргачлал ерөөсөй байдгүй. Жил дараасан 2 хүүхэд. Тэгээд дээрэс нь бол яг тэр хоёрын өсвөр наснд бол бизнес харилцаа хийж алдаа оноо хийчихсэн. За тэгэл одоо их том бизнесийг дээрэмдүүлж тонуулж те одоо асар их тийм хохирол те сэтгэл зүйн хохирол амсаж тэгэл нөгөө одоо нэг энэ ануудын нэг 2 хүн яриад гэдэгтэй тэрнтэй адилхан тийм дээрэм тонолд одоо өртөж байгаа юм л да компани маань те. Тэгэл нөхөр маань ингээд одоо шорон оронд орчих гад л ингээд цутаж балтаал одоо явж исэн тэр үед яг энэ 2 хүүхэд ингээд араараасаа одоо өсөж том болд юм аа. Улаан цагаан бол дагаад нэг сүйдэлсэн юм бол байхгүй 2 том бол. Гэтэл нөгөө жижигийг би 8 настай байхад яг энэ ухаан руу ороод за хүүхдийг бол ерөөсөө маш их юм далд тухамсартанд зөв мэдээлэл суулгах хэрэгтэй байна гэд 8 настай найдвартай хүүхд гэж хэлсэн дээ. За чи миний 8 настай найдвартай хүүхд шүү дээ гэж бүр нөгөөт чинь ингээд гаднаас хараад ирэнгүүт за миний 8 настай найдвартай хүүхд хараад ирлээ. Найдвартай өнгөцсөн те хүн чинь ерөөсөө шууд сэтгэлийн амьтан далд тухамсар шууд хүлээж авдаг учраас цаанаа л нэг юм найдвартай дүр төрхтэй болж байгаа байхгүй юу. Тэгэл 9 настай боллоо, эрүүлтэй хүүхд боллоо. 9 настай юм болгон дээр за миний 9 настай эрүүлтэй хүүхд тэрийг аваад өгдөө. 9 настай эрүүлтэй хүүхд ороод ирлээ энэ төр гэл ингээл 10 настай боллоо, азтай хүүхд боллоо. Тэгсэн чинь нэг өдөр гэж шийж бие 11 настай болохоор юу болох юм бэ? Тэгэхээр нэг талаараа одоо бол тэр хүүхд 21-тэй байна.
За их том саглаж ургасан мод гэвэл тэрийг хэлнэ. Би хүн болгоны хүүхдүүд яг тэгж ургаасаа гэж бодож байгаа. Тийм ч учраас хүүхд төр сүүлийн үед маш их ажиллаж байгаа. Чадлынхаа өөрийнхөө одоо чадлын хэмжээгээр зөв сэтгэлтэй Монгол хүүхд гэдэг нэг юм төсөл хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээд эхнээсээ бодит үр дүн гараад явж байгаа 31-р сургуулийн 1-р ангийн 154 хүүхдтэр нодлонгоос ахуулаад одоо ажиллалаа. Тэгээд энэ жил тэр анги 2-р анги төгслөө. Дор аж сурлагын амжилт бол 94% төгсгөлөө. За тэдний тэгээд ингээ бие биенээ хүндэлж байгаа хүндлэл тэр нэг юм замбраатай байдал нэг бие даасан юм чадамж те ерөөсөө л нэг хүн гэж нэрэл нэг ийм л байдаг байх та гэмээр дэм дүр төрхөд ургаж байгаа одоо. Тэр бас ангитаа бол 5 дугаар анги төгсөлт нь хамт явна. Багш нараа чиглүүлээ явж байгаа. 5 багштай ажиллаж байгаа. Тэгээ багш нар маань өөрсдөө маш гоё хүлээж аваад тэгээд өөрсдөө өдөр болгон 1-2 удаа 2 минутын дасгалыг хүүхдүүдэд дадуулаад өөрсдөө нөгөө удирдах хийж байгаа учраас өөрсдийнх нь зүрх өвтгөө болоод толгой өвтгөө болоод унтдаг болоод ойрлож нэг хүүхдүүдээ хай гэхэ болоод ерөөдөө бол өөртөө маш их гоё бас ингээд зэгцэнд ороод тэгээ баярлаад те бүр ингээд нүүр мөрөн дотроосоо гэрэлтээд шинжилгээ өгсөн чи хариунууд нь зөв гараад ингээд 34 жил багшилсан 31 жил багшилсан 18 гэл ингээд олон жил багшилсан багш нартай хамтарч ажиллаж байгаа. Тэгээ туршлагатай багш нартай байгаа учраас их сайхан юм өрнөлттэй байгаа. Энэ гэхдээ ямар гоё юм бэ? Одоо 31 дэх сургууль гэсэн үү? 31 дэх сургууль тийм. Энэ ийм тохиолдол одоо жишээлбэл ингээ хүүхдүүд дээр одоо энэ ер нь бол яг би зөвхөн шулуухан хэлэхэд нөгөө нотлох боломж олдож чинь тий. Үнээр өөрчлөлт гардыг шүү гэдгийг нөгөө юм. Энд чи одоо олноор нь гэсэн үг шүү дээ. Маасаар нь ингэж яг үнэхээр ингээ боломжтой гэдгийг нь харуулаад зөв ингээд гоё үлгэр жишээ болох гэдэг юм л да. Энэ анх удаага ийм зүйл болж байгаа юу? Анх удаага урд нь бол ингээд айгүй хадлан хорхууд дээр ажиллаж байсан. Яг сургууль дээр анх удаа юм байна тий. Тэгээс хорхуудаар болохоор ерөөсөө нөгөө нэгэнт 20 30 40 50 хүрсэн хүн дээр чи ажиллана гэдэг чинь нөгөө одоо саглагаад ургацсан мод чинь делимори одоо тий ингэсэн модон дээр чинь ингээд очиод ажиллана гэдэг чинь амар биш байгаа тоххой буцаагаад ихшлэг юм болгоно гэдэг чинь. Тэгээ бодож байгаа за ерөөсөө бол энэ хүүхдээс эхлэх хэрэгтэй юм байна. Яг л нөгөө ургаж байгаа тий одоо тэр навч нахаан дээр нь л ажиллах хэрэгтэй юм байна гэдэг. Ингээ хүүхд рүү орсон. Яг хэд хэдэн сургуулиудаар орж үзсэн ер нь бол ингээл туршаал үзэл яваадсан. Тэгээ яг нөгөө сургуулиуд бол хүний хүүхдээр ажиллаж байгаа учраас янз бүрийн шашин шүтэг ороод ирэх гэдэг юм болгоомжлол их байсан. Хүлээж авахгүй байсан эхлээд бол. Боловсролын ямар ч хэдэд одоо очиж бас ингээд сайдар нартай уулзчих үзсэн, хамтарч ажиллах тухай ярьж үзсэн, багш хөгжлийн төвийн одоо захирлын тусгаал бас нэлээ одоо хугацаандаас ажиллаж үзсэн. Одоо нэг л ингээд оруулчих гал те нэг л ингээд зөв шүү дээ гэдгийг нотлуулчих гал яваадсан байхгүй юу. Тэгээс үлдээ бол за ерөөсөө өөрөө л болох юм байна. Одоо би яг үр дүнгээ үүсгэхийн тулд энэ хүүхдүүд дээр л ажиллах юм байна. Тэгээд яагаад 5 дугаар анги гэж байна гэхэлэр 5 дугаар анги хүртэл энэ хүүхдүүд ингэж явжвал эргэлт буцалтгүй уналтгүй хүүхдүүд бий болох юм. Ямар ч одоо хууль дүрм гэдэг ах юм байхгүй тэд нар өөрсдөө зүгээр мөрөөрөө амьдрал өөрсдөө дотоодосоо драаж байгаа гэдгийг жинхэнэ тэгээ дотроосоо бүтээгээд гадагшаага цацах тийм хүүхдүүд бий болох юм. Одоо нөгөө нүднээс талд зөв байх бүтээгдэхүүнүүд гарч ирэх гэдэг шүү дээ. Яг үнэ. Тий, яг зөв. Яг тийм. За ерөнхийдөө энэ түрээд манай подкаст маань өндөрлөлт өгч байна. Тэгэхээр бас хүмүүс маань бас сүүлийн асуулт маань бас байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр нэг 2-3 асуултны дараа хэдүүлээ энэ подкаст өндөрлөе. За надад бол хамгийн түрүүнд сонирхож байгаа зүйл маань болохоор дараа нь тань дээр таны зорж очиход та одоо хүнийг одоо яаж шинжиж одоо тийм авра гэрэл болон энэ даалт ухамсарын сэтгэл зүйн баланс алдагдсан бай гэдгийг ямар нэгэн одоо эд материалаар үздэг үү эсвэл ингээд ярилцаж сууж байгаад үздэг үү гэдгийг бас маш сонирхолтой. За окей. 2 янзын онцлог гэдэг манад. Нэг нь авра онцлогоо гэдэг хурууныхаа хийж байгаад онцлдог. Краткова гэж хүний одоо эрдэмтэн хүний аппарат гэдэг орсон. Төхөөрөмж гэсэн үг. Төхөөрөмж гэсэн. Хурууны хээг ингээ хийж байгаад авраг гарч ирдэг. Нөгөөт нь болохоор сканер онцлогоо буюу хүний одоо энерги эрчмийг гар иргэсийн нөлөөгөөр онцлдог онцлог байдаг. Тий, 3 дахь нь болохоор зөвхөн сэтгэл зүйн ярилцлага буюу тест бүглөөд бүгсэн тестэн дээр нь давмгаалаад ингээд тулгуурлаад тэгээд энэ дээр ярьцлага хийдэг юм 3 аргачлал. За тэгээд тань одоо онцлуулаад ямар нэгэн байдлаар миний авра гэмтсэн байвал түүнийг цэвэр одоо хоорондох харилцаа болон бясалгалаар
эдгийн гэсэн. Яг зөв. Тэгэхээр тэр эдгэрэлтийг хоёр янзын аргаар ирдгэж байгаа. Нэгдүгээрт нь бол энергийн засал эмчилгээ гэж байдаг. Энергийн засал. Тий. Бидний одоо нөгөө саяны ярьсан аура гэрлэн бүрхүүл маань физик бие эвдрэхээс одоо өвчлөхөөс өмнө төрүүлээд гэрлэн бие өвчлөж эхэлдэг. Гэрлэн бие гэдэг маань нэг талаар бол сэтгэлийн сүнслэгийн нөгөө антом бие, нарийн бие. Тэгэхээр тэндээс эхлүүлээд нөгөө одоо хүний авааран дээр өвчлөлүүд үүсэх тэр шалтгаанууд тий сууж эхэлдэг. Яагаад гэвэл сэтгэл хямраал эхлэх юм бол авааран дээр нөгөө харт толгонууд таагүй урагдалтууд үүсэж эхэлдэг. Жишээлбэл удаан хүнд гондоолох юм бол зүрхний одоо талбай тий зүрхний одоо хүртэн дээр алдагдал үүсээд блок үүсчдэг. Энэ дээр үүсчихсэн эргэлт маань боцоод тэгэхээр энэ харалдаа одоо эрчмийн талбай маань ингээд хунигдаад жижигрээд тэгээ бүр хонзогноод эхлэх юм бол хард бараанд толбоод үүсээд ингээд бүр дотгошоо ороод эхлэхээр зүрхний одоо янз янзын хүнд өвчлөлүүд үүсэж эхэлдэг. Тэгэхээр ерөөсөө физик бие өвдөхөөс өмнө төрүүлээд одоо энэ бидний нөгөө гэрлэн бие маань эвдэрж идэг гэсэн. Тэгэхээр эмчилгээ бол энергийн засал эмчилгээ бол бидний биеинд хүрэхгүйгээр зайнаас хүний хүрднүүд болон хүний эргэн тойронд байгаа найдын судал сувгууд гэж байдаг. Тэр сувгууд дээр ажиллаад эхлэхээр буцаагаад хүн дүүрээд эхэлчихэж байгаа. Нөгөө эргэлдэж явах хэвээр хүрд маань эрчимжээд эхлэнгүүт дүүрээд эхэлчлээ аваараа тэгээд ирэнгүүт физик бие дотроосоо өөрийгөө ангаждаг. Бидний физик бие бол маш ухаантай, ухамсартай хүлээж авдаг. Тэгээ бүр хэрэгжүүлээд дотоодд бүр ингээд тэр процессуудыг маш идэвхтэй явуулаад эхэлдэг. Дээрэс нь бол нөгөө хүнийг хүн ангаадаг гэж бид боддог тийм үү. Гэтэл бол хүн өөрийгөө ангаадаг байна л да. Яагаад тэгэхээр хүний гарыг ингээд одоо зүсчлээ гэж бодоход дотроос төрөлн ангагдал явчихдаг тийм. Тэрнтэй адилхан хүн өөрийгөө ангаадаг. Бидний хувьд би бол ангаагч биш. Би бол тэр хүнийг авраг нь одоо тийм энергийн эрчмийг ингээд сайжруулахад тусалж байгаа. Чиглүүл. Дээрэс нь тэр ямар эргэтэнтэй одоо эргэтэн дээр өвчтөй байгаа юм тийм ээ. Илэг юм уу, бөөр юм уу тийм. Тэр одоо илэг бөөрөн дээр илүү алдагдaltaй байгаа. Тэрэн дээр нь илүү эрчмийн ингээд өгч нэмж өгөх. Дахиад дээрэс нь тэр илэг өвдсөн шалтгаан байгаа да. Илэг өвдснийхэн дараа биш тийм ээ. Илэг өвдөх төрүүлээд шалтгаан байгаа да. Тэр шалтгаан дээр нь одоо сэтгэл зүй ярилцлага тийм. За дээрэс нь хамт хавсраад бяцлагтайгаа хавсраад явахаар хүмүүс бол гайхамшигтай эдгэрж байгаа. Ер нь ирээдүйн эмчилгээ бол ийм л болно. Хүний биеинд хүрэхгүй янз бүрийн хүчтэй юм тан уухгүйгээр байгалийн жамаар нь ингээд ангаадаг ийм ангаалт руу танаа манаа хүүхдүүд орно. За би бас нэг юм асуу гэж байна. Одоо энэ нөгөө за гэрлэн бүрхүүл гэж байна шүү дээ авраатай. Энийг хүний нүдээр харах боломж байдаг юм уу? Хүний нүдээр харж байгаа аргачлал бол аппарат байна тий. Нэг хурууныхаа эгийг л харахаар аппаратн дээр гараад ирж байгаа. Аврааны онцлогоон дээр. Сканер онцлогоон дээр л харах боломжгүй. Нөгөө талаараа ямар үед хүн авраа хардаг вэ гэхэлэр хүний 3 дахь нүд буюу дотоод нүд, сүнслэг нүд идэвхтэй ажиллаж байгаа үед бол хардаг. Хүүхдүүд бол хардаг, бага хүүхдүүд. Яг тэгэхээр хүүхдийн боргоцоо булчирхаа гэдэг одоо энэ голд байдаг бидний 3 дахь нүдийг одоо идэвхжүүлд одоо хариуцдаг тэр булчирхаа байдаг. Тэгэхээр тэр булчирхаа бол 1-3, 5 наснд бол ерөөсөө энэ нөгөө идэвхтэй байж байгаа учраас хүний гэрлэн биеийг харж байдаг. Тийм болохоор нөгөө нэлх хүүхдийг бид нар ингээл хөөд өргчээд идэг штэ тийм ээ. 3 дахь нүдийг хааж байгаа гэсэн. Харанхуй шүн нөгөө янз янзын сайн юм байна тий. Чингис хааны үед ерөөсөө ингээд нэг хачилждаг байсан төсийг тий. Тэгэхээр ингээд сүнсийг бохирдуулахын тулд нөгөө 3 дахь нүдийг хаадаг байсан байгаа байхгүй. Тэгэхээр тэр үеийн хүмүүс бяцлал хийжсэн байх магадлал маш өндөртэй байсан. Одоо бүр ингээд айгүй олон төвчдийн судлаачдын хэлж ярьж байгаагаар бол за тэн дотор бол Чингис хаан бол 13-аас 14 жилийн хугацаанд түүхэн бичгдээгүй байгаа үед юу хийсэн бэ гэхээр дотоод ертөнцийн буюу дотоод одоо ухамсарх сэрэгтэй дадлыг хийжсэн байна. Тэгээд дотгошоогоо тэр потенциал энергийг сэргэжсэн учраас дэлхийг эзэлжсэн тийм агуу гайхамшигтай хүн юм билээ. Би Чингис хааны тухай ном уншиж байхад 3 өдөр 3 шөнө тэнгэртэй ярилцсан гэдэг. Ерөөсөө нэг ч хөдөлгөөн хийгээгүй тэнгэр рүү хараад цээжиндээ зүрхэн дээрээ гараад тавьж одоо тэнгэртэй ярилцсан гэдэг нь одоо номон дээр болохоор шашин байдлаар бичиж байгаа боловч нөгөө талаараа бясалгал хийсэн байх магадaltaй болчихж байгаа байхгүй тийм. Нэр нь бясалгал шиг сонсогч байна. Тэгэхээр хөдөлгөөн хийгээгүй нэг газараа суугаад хинтээж ярилцахгүй ерөөсө тэнгэр рүү хараад 3 өдөр 3 шөнө байсан байхгүй. Тэгэхээр тэр бясалгал байх магадaltaй. Тий, ер нь бол тэгээд
тэнгэр ингээл өөртөө яриад тахгүй л чи тэгвэл би ингээд ойлгомжтой шүү дээ. чи яг юм тийм ээ. Дотоод нүргээ ярьсан байгаа даа. Тий. Тэгэхээр ер нь бол бас түүхэнд байдаг л та. Чингис хаан Мухаммедтай уулзсан юм байна л да. Одоо Туркийн хаан. Тэгээд Мухаммедээс асуусан юм байна. Ер нь бол эзэлсэн газар болгоно л очиод алж талаад байдгүй тийм хаан байсан байлаа шүү дээ, тийм ээ. Гайхамшигтай одоо хүнийг ингээд хүлээж авч чаддаг, ямар ч дайсныг хайрлаж чаддаг. Бүх шашныг дэрэгдээ байлгадаг байсан шүү дээ. Тэгэхээр нэг ясанда бүх шашныг одоо бүх шашныг одоо байлгаж чаддаг хүн гэдэг бол зүрх сэтгэлийн асар том боловсрол эзэмшсэн хүн байлгана гэхээс ш оюуны боловсрол эзэмшсэн хүн бол манаас шин танаас шин гэл үүсгэл байхгүй. Тэгэхээр Мухаммедээс асуусан юм л да. Мухаммед тэнгэр хаанаа гэдэг чи бас туршиж штэ тий. Энэ юу нөхөр дотоод мэдлэгтэй юм бэ гэл. Тэгсэн Мухаммед ямар ширгэлзээ байхгүй тэнгэр тэр байна гэл хэлж байгаа. Инээгээд энд байдгийн тэнгэр гэж нээжсэн гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг осондоо бидний дотоодод орчлон ертөнц тэр чигтэрээ оршиж байд юм а гэдэг нэг данзаа харуулж байгаа хэлсэн үг гэдэг шүү дээ тий. Орчлон ертөнц гэдэг чинь бие юмсан жээ гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг осондоо бол таны бидний дотор нөгөө жижиг байдлаар хорвоо ертөнц тэр чигтэрээ багтчихл байгаа. Тэгэхээр энэ дотор бол боломжгүй зүйл гэж огталга байна. Тэгээд бүх зүйлийг боломжтой болгох чадамж нь бол тэр ухамсар сэрэх тэр дадал дотор байна да. За маш гайхалтай яриаг өсөж хоёр дөрөв бит хоёр бас гоо жоох тий боловсрж байгаа болоо гэж бас их найдаж байна. Хоёрын асуулт маш чухал байна тийм ээ. Боловсрцсан хүмүүс шиг асуугаад. Энэ ч дотор бас айгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид бүхэндээ бид хоёрын одоо подкастн дээр бас ирж өөрийнхөө одоо мэдлэг боловсрлаа бид нартай хуваалцаж бас манай үзэгчдэд бас ер нь бол энэ бясалгал тий одоо энэ далд ухамсах сэрэг гэдэг нь яг юу юм бэ гэдэг энэ ноу хау гэж ярьдаг шүү дээ. Бидний одоо энэ мэдлэгийг хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд манай үзэгчд маань ч гэсэн бас багч гэсэн энэ мэдлэгийг авсан болов уу гэж бодож байна. Энэ бол за шашин биш юм байна гэдгийг ойлгосон баг. За бас өөр юу ч гэж нэрлэдэг үлээ дээ. Тэгэхээр тэр зүйлсээс бас ангид зүйл байд юм байна гэдгийг бас ойлгосон болов уу гэж бодож байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч бас подкастт оролцсон бас баярлалаа гэдэг танд хэлээ. За баярлалаа. Маш сайхан асуултууд асуусан та хоёртаа маш баярлалаа. Талархлаа. Тэгээд зорилго маань бол одоо тий танаад одоо ирсэн зорилго маань бол хүмүүс ухамсараа сэргээд нэг зовлон тий зовлон өвчнгөө нэг туулах хэвээр насаа туулаад нэг тий азаргалтай байгаасаа л гэдэг юм одоо 50 байгаасаа тий гэсэн үднээс ярьж байгаа. Тэг баярлалаа. Тийм бас тэгээ нөгөө хоёр үгийг гоё сурахын тал. За ингээд маш их баярлалаа бид бүхэндээ хамт цагийн туршид байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Galaxy podcast өнөөдрийн хамтран хөтлөгч Инхматаг хамт подкаст хөтлөө явууллаа. Өглөө авсан бас Инхматагаас баярлалаа. Ингээд дараагийн подкаст хүртэл баяртай бүгдээрэнд амжилт хүсье. Bye.